사회 조치는다. 사회 조치? 네, 사회 조치는 해야 좀 됐다죠. 아, 멀었지 뭐. 고스트 멀사 했지 또 고스트. 멀었음 말. 이거 아무리 팀 시가 하락했지. 대. 그때 이런 아무 우리 팀 시가. 그때 이런 아무리 그때 이게 뭐야 그때 찬스 없어. 이런 아무리 때 이거 이런 약 아무리 때 소리 야트라 도스 때 그때. 아무리 또 비치 누가 되게 좋아 좋죠. 진짜 좋죠 좋은 특집 팀은. 그 비치 누가 되게 뭐 우리 독자가 붙은 사람 말아 팀 가다. 사람 말아 때. 아무리 주제 뭐. 더러울 때 감추고 왔다. 비 타미니는 어떤 말인 소. 자 발칸수. 치는 역과도 가서 비어서 일수 말이 되게 팀 없더래. 미니는 진짜 역적 없대. 발칸 요구르트 이 нэг ер нь юу гараад заяа. Одоо чам дэлсэн чи нөгөө сая гадаад ингээ байж байгаа дэрсэн шүү дээ. Одоо буцаад утаандаа ирсэн шүү дээ. Тэр өөрийгөө хамгаалаад өдөрт нэггийг уучж байгаа. Тэр зүг өглөө гарахтай наваа явчих зүгээр юм шүү дээ. Ер нь өглөө. Тэр ирэл мэдээд маш сайн шүү дээ. Өглөө гарахтай угаасаа. Нэг зүг кармаа кармаа даваа явчих зүгээр болий заяа. Хэрэгтэй. Гэхдээ би за хоёроо түрүүний хараг одоо цагаан сар болох ч чи явах ч байгаа шүү дээ. Цагаан сар болох ч юм чи нэг бас бэлгэн дүгж болно шүү. За аа үнгээ сонсож байна. Чи гэхдээ вүүтэй юу? Бага. Бага үстэй. Уусаа нэг ээж аваа өрөөнд угаасаа вүү ээж гэсэн тийм. Вүү нэмэлт багцтай болж байгаа байхгүй юу? Вүүгийн дөрөлт багц нь премиум плас гэдэг багц гарч байгаа юм. Энэ багц нь яадаг вэ гэхээр өмнөх 3 багц нь HBO гэдэг тусдаа тусдаа үнэтэй. Насан туршийн суваг Караку үйлчилгээ зэрэг тусдаа бүгд тэ үнэтэй байсан байхгүй юу? Одоо тэгэх юм бол энэ премиум гэдэг багц нь нэмэлт үйлчилгээнүүдийн үнцэн үнээс хамгийн хямдар бүх үйлчилгээг нэг дор багтаас юм багц шинээр гарч байгаа юм шүү. HBO. Тэгэхээр Вүү премиум гэдэг шинэ багцыг сонгож үйлчлүүлж байгаа юм. Тусдаа гээс юм томчууд юм гарах юм. Битүү боно кино мөн ахсан болох гэж. Чи зэрэгээ тэгээд төлбөр төлөө үзэж чадахгүй байна те. Гүг зүгээр л юм байгаа болох гэж бодохгүй зүгээр. Ноут карт модтой те. Аа үжид зөвхөн байдаг тийм карттай те. Энэ бол муу үйлчлэгээний шинэ багц болох Premium Plus. Premium Plus багцсан бүх үйлчлэгээ багтаасан. Бүх үйлчлэгээ гэж юу? Тэгэлгүй яах вэ? Бүгдийг багтаасан. TV суваг, контент болон нэмэлт төлбөртэй сувгууд ч гэсэн бүгд багтаасан. HBO-ийн бүх сувгууд. Үндсэн төрөлчдийн сувг. Спортын PSN-ийн бүх сувгууд ч багтсан. Бүх үйлчлэгийг нэг дор багтаасан Premium Plus. За манай өнөөдрийн дугаартхийн олцож байгаа л байна. Өнөөдөр манай зочин манай дүү бас нэг хураа дүү. Тэгээд соёлын төрөөр ажилтдаг Монгол соёлын төрөөр ажилтдаг би бол маш олон дүүтэй тийм байна. Тийм тийм бүхний ахалтаа. Тийм бүхний ахалтсаа одоо жоохон нээсээ одоо нэг том болоод байна шүү дээ. Жүжигчин цагтаа бол бас хөтөл мөхтүүдээ бас алдчихсан. За ч одоо тэр талаар ярих уу хаа. Тийм хосоо гэдэг. Хосоо гэдэг шиг. Цагтаа гэж одоо цаг нэг өрчөөд байгаа юм. Одоо ч тийм одоо тийч жоохон мохон биш юм шиг бас тийм. За өнөөдрийн дугаарт Монгол соёлын төрөөр ажилтчин жүжигчин хосоо манай оролцож байгаа. Тэгээд хосоог маань ер нь драмын төрлийн бүх кинонуудаас ер нь драмтай холбоотой бүх драм жанрын бүх кинонуудаас манай үзэж хардгаар хосоог маань мэдэх үстэй. Тэгээд утгагүй бас нэг шинэ уран бүтээл нээж байгаа маань тэрнтэй холбоотойгоор хосоогоо өнөөдрийн дугаарт үрж оролцуулсан юм аа. Гэхдээ манай нэгтүүдийн хамгийн гол зүйл бол ерөөсөө угаасаа л тэр 21-д тэ насныхан баваа шав гэл сум тий. Тэг кино минь гарч байгаа юм хамаа. Цаа зочлоо. За манай өнөөдрийн дугаарт жүжигч хосоо маань хүрэлцэн ирсэн. За урилгын хүлээлт авч хүрэлцэн ирсэн. Баярлалаа хосоо. Баярлалаа. Бас 2-3 удаа мөржиж ирсэнд баярлалаа. Тий. Тэр чинь бас нэг яг ажил төрөл гарч байсан юм аа. Өө. Уцаар ирээ хилсэж болдох юм. Яа ясны шил ууж ирсэн гэсэн. Би хилсэн шттэ. Хилсэн шиг санагдаад ах. Аа нэг ерөөс хэлээ. Бид тэгээд энд бүрэг хилж байгаа. Манайх бол ерөөс яг ясны сайтны яг үннийн асуудаг байхгүй. Аа тийм үү. Тий яг юу хийсэн юм. Уулын тентэй гарсан. Үгүй шттэ. Юурээс тэгээгүй. Над руу нөгөө баанж гэ маа нэг дүү гэдэг үгүй юу? Баанж гэлээ над дээр хаа ингэсэн гэдэнгүүт нь заахан ийм ажилтай байна. Энэ удаагийнх төр би эргээд хариугаа гэж жоохон байж байгаа нэг яриад яг ажилтай очлаа амжихгүй шүүгээд нэгэн тгсэн. Тэр нь одоо ууж явах үед юм уу? Загүй яхаа нөгөө ажилтай байсан ямар айвэр юм зэ таа ирч. Шууд нийлээд гэхдээ. Үгүй байсан юм уу? Үгүй. Зүгээр байхгүй шттэ юм гэдэг. Зүгээр байдаг юм байна шттэ. За. За хасаа уран бүтээлийн сонирхолтой ал зам гэхдээ одоо ингээд энэ 7 хоногт ингээд шинэ уран бүтээл нээгдэж байгаа юм байна. Ямар уран бүтээл, ямар кино юм бэ? За тэр ингээд байгаа. 2 сарын 12 буюу шинийн 3 бэлэг цаг өдөр хайрын гэрээ гэдэг нэртэй
уран сайхны кино нэг гэж чинь. Энэ ямар утга учиртай юм бэ гэвэл би нэг хоёр найзтайгаа нийлээд Эго гэдэг production байгуулсан. Эго гэдэг нэртэй. Одоо юу гэдэг нь фантастик интер гэдэг шиг юм тусдаа гэсэн үг шүү дээ. Тэгээ хамгийн ихний кино нь болохоор Хайрын гэрээ гэдэг нэртэй. Цэвэр драма, цэвэр хайрын одоо романс гэж хэлж болно. Энэ кино маань одоо шинийн 3-нд 2 сарын 12-нд нэг гэж чинь. Тэгээд нээлттэй ажилдаа одоо юу гэдэг нь анон сафишин тэнд хуваарлах тийм их аягүйх ажилдаа ингэ явж байна. Аа, продакшны анхны уран бүтээл. Тийм, продакшны анхны уран бүтээл. Түнсгүүд одоо юу гэдэг өмнө нь бол канон ши, жүжиг мүжиг бол цусан бүрийн л юмд орж ирсэн. Энэ удаадаа бол яг хав бас нэг өөртөө бий дагаад өөртөө юм хийгээд үзье гэсэн тийм одоо санаа. Кинон дэр хийх юм тоглов. Чамаас гадна. Кинон дэр надаас гадна одоо нэг хүүш тамдин гэдэг нэг маа дүү байдаг юм. Одоо 5 сая уналт муналтанд ороод ирсэн. Сүхвэ гэдэг нэг тийм маск продакшны жүжигчин. Нэг одоо нэг амар юм тогтсон ухшиг шиг хаалтаа юу. Угүй одоо ингээд амар алей ухшиг царайтай. За тийм зөө. Тэрний хаалга надад таалагддээ шүү. Тийм сүхвэ гэдэг тоглосон байгаа маа дүү. Тэгээд дүүрээ луя гэдэг нэг хоёр дүү бас гарч ирж байгаа шүү. Тэрний дүүрээ нэг нь одоо завгүй маагүй гэж нэг нь дуудлаад. Тэрний нөгөөх нь тэр тоглосон. За тэгээд үндэсний олон нийтийн телевизийн нөгөө манайхнаар бол багалзуур хийдэг гэж ярьдаг байхгүй юу? Кино уншдаг дэлгэр цэцэг гээ солин дэрүүний ажилтан эмэгтэй жүжигчин тэр тоосмаа. Театрын пүрэв дэрж ах маань жүжигчин солин дэрүүний ажилтан юм сахалтай цагаан сахалтай ах гэдэг шүү. Тэр уран бүтээлч тоос. Ер нь дандаа залуучууд ажилласан юм кино. Хайр гэхээр одоо тэгэл ерөөсөө хайр дурд ерөөсөө хайр дурд Валентины өдөр ч болох гэж юм тий. Тий. Ерөөсөө одоо хавруулж ийн Валентины өдөр болох гэж юм. Эм орох гэж юм тий. Эм орох гэж юм. Бороо орох гэж юм. Тий, бороо орох гэж юм. Гэтэ яг хуу энэ дээр нөгөө ямар хайрыг харуулах гэж хичээсэн бэ гэхээр 2000-аас 2005 оны цаг үйл явдлыг бидэд харуулахыг хичээсэн. Одоо тэр үед юу гэдэг дөнгөж Nokia гарч ирж ирсэн тий. Одоо өргөн юмд модонд орж ирсэн. Хайр дурдал дээр бол тэр ямар ч хамаагүй зү. Гэхдээ тэр үеийн хайр гэдэг. Хөөхгүй. Гэхдээ нэг үндсэн хайр нь бол яг. Аа, үндсэн хайр нь бол тэгээд. 1500 онд байна уу? 2005 онд байна уу? 2005 онд байна уу? Тийм, мөнхийн секс гэсэн яг л үстэй. Тэг л айдлах юм зү. Өөр үг юм. Секс бол гарахгүй шүү. Секс бол. Гэхдээ асууж байгаа. 5 оны секс мөсөөс өөр үг юм бол үгээд. Гэхдээ одоо тэгтээ орчин цагийн хөвгдүүд ч өөрөлдсөн юм шүү. Оо, мэдгүй одоо ямар. Яасан дүүжлэг ч юм уу лээ. Бүр шал өөр юм байна. Яарай. Тэгээд нэвтрүүлгийг ингээд хурж ирээд аа сайн байна уу? Яасан ийсэн гэж хэлсэн чинь манай их ч хоёр талаас угааж ингээд ингээд явчихсан юм шиг. За гэхдээ 2005 онгийн буцсан чи тэр ч ихтэй бас яг нэг дөнгөж хөгжиж эхлэх гээл. Тэгээ хөгжиж эхлэх гээл. Танаа ингээд касетаар танаа амтлахын бүр хөгмөртлөө энтэр гээл явж маа тэ тэр Монгол хөгжиж үүсч хүмсээ. Тэгээ үүсч хүмс дөнгөж эхлэе. Эго гэдэг нь гурван хүний нэрний уур ихний үсэг юм уу эсвэл үгүй үгүй яг нөгөө эго гэдэг үг юм тий. А тэгээ энийг ингээд бид хэд гаргалгаа гаргаж үтсэн ам би бишрэх шүтэх гэсэн юм дөрөв удаа гарч ирчих жоохоо. Тэгэхээр хүмүүс болохоор энийг ойлгохтой болохоор амбицтай эготой тий юу гэдэг тэгж хараад байгаагүй юм бэл. Хүн болгонд одоо ч гэсэн хүн болгонд одоо өөр юм гэсэн эго байдаг байхгүй юу? Тэрийг хинч авч болохгүй, хинч дотор нь ороод харж болохгүй. Хүн болгон өөр юм гэсэн тийм онцлогтой баг. Ерөөсөл тэр онцлогийг л бидний эго гэж дуурайдаг юм. Тэнгүүтээ бас ингээд хүмүүс өчндөө асуултаа яагаад эго гэдэг нэр өгсөн юм гэсэн ингээд. Тэгээ амт нь ч гэсэн өөр юм гэсэн эготой баг. Тэгэхээр яг өөр юм гэсэн одоо юу гэдэг онцлогтой, онцлогтой юм продакшн болёо л гэдэг. Бидэд зорж байгаа юм. Тэгж эхлүүлж байгаа байхгүй юу? Тэгээ эхний уран бүтээл нь бол ерөнхийдөө бэлэн болцсон. А нэрийг сонноос манай киноны Остиг пакрэптуулсан. Пакрэп гэдэг нэг дүү байдаг шүү. А тэр маань тэгээ дуулаад Австрали явцсан. Тийм Австрал тийм байна. Австрал байсан. Тэгэхээр нийлтэнд ирж чадахгүй юм байна. Австрал явцсан гэдэг нь тоглолт ороо. Угүй ээ, тийшээ бас ажиллаж хэсэг хуцуулсан байхаар тэгээ явцсан юм байна. За тэгвэл ямар ч юм нэг гоё уран бүтээл гарч байгаа юм байна тийм ээ. Тэгээ 13-нд ирэх юм байна дээ. Тий. За юу манай нэг төлөгч одоо гуйсаа яг нэг одоо 2 цаг гарцсан одоо. Бэлэг цаахын өдөр гарна. Аха. Ер нь хагас өдөр болгоно дандаа бэлэг цаах өдөр тааруулдаг өдөр тааруулж манай төлөгч гаргадаг. Бүх хагас өдөр бэлэг цаа өдөр чи. Тий штэ. Тий штэ. За манай тулгнаа гуруулаа гоё. Аха. Манай логийн ивент гэж юу бэ ёо? Герман технолог Монгол шар хэрэг. Юу би хэрэг. Энэ юу байхгүй байна оо? Космос гэсэн зэрэг заа. За хоёож гэдэг шийдэж байгаа гэдэг болго. Тэгэхээр би барин те. За. Барихгүй жолно. За за за. За. Хүн ажилтаа байж бол машинтаа байж болно. Тийм. Уулынч амир уудагдах гэхдээ өнөөдөр уухгүй жолно. За. Пасаа маань ер нь хизээ жүжигчин болов аль сургууль сурав гэдгээс яриага гурлаа. За тэгье. Би
10 жилийн мангийн цогцлбор сургууль гээд модны хэсгээд хараалын тэр сургуулийг сургуулийг төгсөөд 2000 тэр хэлж болох юм уу гэдэг нь шүү дээ. 2000 за 2000 тэр он за тий 4 он төгссөн юм. 2004 он сургуулаа төгсөөд Сүйс шалгалт гэсэн чинь унцсан. Унцсан тий. Унцсан. Тэгэхэд яг надаа ийм боломж ирсэн бохоггүй юу? Юу гэдэг манай гэрийнхэн бүгд төмөр замчд. Одоо манай ээж породник одоо юу гэдэг бүгд л одоо вагон типо галтэрэг төмөр замтай юм холбоот хүмүүс байдаг хэвхэ. Тэгээс Сүйс шалгалт өгөөд унцсан чинь намайг төмөр замын одоо тэр үед коллеж байсан. Одоо дээд их сургууль болсон. Тэнд одоо машинистын ангид миний хөө ороо гэсэн надаа ийм кот гэсэн бохоггүй юу? Эсвэл тийсмис ч юм надаа өөр амар олон сонголт өс. Тэгээ би өгөөд унчаад шантрааг өөе би энэ сургуультаа л орно гэж үжиг чинь. Тэгээ жил Браавс гэдэг ресторанд хүүхдийн зуугийн доро хамбро энтер гэх нэг пивний өдөртэйс. Тэнд яг ажиллаж байгаа л яг жил тойроод ирэхэд дахиад бэлдэж байгаа дөгж байгаад орсон. Тэгээ одоо намайг бэлдсэн хүн байт юм дөө талигч болсон. Одоо Латипхан хүн Нурбулаан гэж үжиг чинь байдаг шүү. Нураах манаа бүр цирк дээр аваачаад Бавгаа гэж ийм амтан байдیں۔ Морь гэж ийм амтан байдیں۔ Тагтаа гэж ийм амтан байдیں۔ гэж бүр үзүүлээд тэгээ ингээ гаднаас нь харангууд ингээ цирк чинь шилэн доторхшаал мал нь харагддаг шьт. Шалан дээр нь ураах ингээ өөрөө сууж байгаа. За итүүдээ, за дуугаа, за бүжгээ гэж бүр яг бэлдүүлж байгаа. Тэгээд 2 дахь жилийн өгөөд ороод тэнцээд 5 онд Монгол улсын ардын жүжигчин Бервагийн мөнх төрж гээд багш ангид орсон. Багш маань сая харамсалтай нь 2023 онд өнгөрдөг жил одоо бурхны оронд зорьсон. Монголын одоо театрын урлагийн агуу том найруулагч байхгүй. Тэгээ тэр багш ангид 9 онд ороод бишээ 5 онд элсэж ороод 9 онд төгссөн. Сүүсийг төгсөө тийм. Тэгээд төгссөн жилээ шалгалт өгөө шууд драмын чатарт жүжигчнэр ороод 10 он, 11 он, 12 он гээд 12 он болонгуудаа буцаж гараад тэгээд ста чсэн бүрийн хэлсэн дээ. Өглөө хөтөлбөр хөтлж үзсэн. За тэгээд нөгөө реклам, клип, кино чсэн бүрийн кинонд тоглосон. Харин тийм би нөгөө нэг асуугаад байдаг нь тийм учраас таахгүй. Үндэсний телевизээр нэвтрүүлэг гэх хөдөлдөг ингээ тий. Аа. Жүжигэнд нь ордог үндэсний телевизийн тэр жүжигэнд нь ордог. Кинонд нь ордог. Яруусаа үндэсний телевизийн үндсэн орон тоотой хүн шиг л байдаг байхгүй юу? Аа. Тий, үндэсний телевизийн чинь нөгөө хамгийн анхных нь болохоор юу яасан? Амьдрал чиний төлөө гээд цагдаагийн ерөнхий газрын 90 жилийн ой зориулсан кинонд хэсгийн төлөөлөгч болж тоглосон. Аа, тэгэнгүүтээ Тусгай салаагийн кинонд нэг анги дээр нь бас нэг юм олон хэсэг хэсэг болоод тэр үед орцсон байсан хэрэг. Тэгээ тэр үе чинь нөгөө хичүү анги тусгай салаа эмчийн кино цагдаагийн киногээ дараалалд гарч яхад яг ойрхон хоёр орчуур тэгж чана. Тэгээд манай байгалийн хэчин хийсэн нэг жүжиг гэдэг юм а төлөөсөө юу вэ? Би одоо нэрийн санахгүй бас нэг тийм жүжигэнд тоглосон юм. Тэр болохоор тэл жүжиг Монгол үндэсний телевиз. Тэгэл яг ойр ойрхон яг бас надаас өөр хүмүүс ч гэсэн тэгж асууж чад үндэсний телевизд орцсон юм уу? Тэгээ яг тэр чинь үндэсний телевиз одоо наадмын зохиомж, цагаан сарын зохиомж энэ төрлөөр баяраар гардаг ш. Тэм нь төртөл зөндө орсон. Би нөх хүний ярьсан юмнаас айгүй юм уу гадаа түрүүнд их гоё юм ярилаа. Тэ чи 2005 он хүртэл тэ яг тэр морь гэж ямар амт байдгийг тагтаа гэж ямар амт мэдгүй юм шиг тий. Гүү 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 гүү. Бэ тэр чи яа болохгүй. Аас. Гүү гүү. Тэр чи аас аас. Гүү гүү. Тэр чи Мэдээ түрүүд их зүгсэн сагтаа гэж байд юм шүү. Гөө гэж байд юм шүү. Аава гэж байд юм шүү. Гэсэн үү. Гэсэн үү. Тэгээ таван бот мэдгүй байгаа. Тэрийг мэдж байгаа байхгүй. Тэр нэг юм байхгүй юу? Вэжтэй. Сүн шалгалт гэнэ үү итүүд хийдэг байхгүй юу? Тэгээ амтны итүүд гэчтэй байхгүй юу? Тэгэхээр тэр нэг амин гол нь талигч болохоор амар тийм ажигч гэрхэн хүн байсан байхгүй юу? Нориг бол хаанаас ярьж байгаа шүү дээ. Хараад морчин ингэдгийг өлсгөрөө ингэж идэв, тагтаа бол ингэдэв, баага бол ингэдэв. Хамгийн гол нь шин чанаруудыг надад ойлгуулдаг тийм бүр ойроос ингэж харуулсан байхгүй юу? Тэрээс хүмүүс ойроос хаачих юм шиг. Тэрээс өмнө тагтаа бол харж байгаа юм. Тэгээд харж байгаа. Баага баага ойроос харж үзээгүй. Баага тагтаа бол зүгээр цонхот ирсэн сууж байгаа. Одоо энэ саяхан гэдэг нь манай юм дээр ирсэн өндөглөсөн зүгээр зүгээр явж байдаг юм явж байгаа шүү дээ. Чи саяхных тагтаудыг ойлгоо. Гандан дөрхөд зөндөө байдаг гэсэн шүү. Тэгмээ гандан гандантай ойлгосон да. Морив үл чи зүгээр өстө. Бүс зүгээр хаачи харам морив. Наадмаад мөрөс очим морив чи уу таар. Тэр чинь жүжигч нэгдэм аа. Жүжигч нэгд байхад ингээд амар судалгаа хэрэгтэй. Судлах хөстө энэ тэргээд. Тэгэл тэрийг ингээд амар харж мараал бас нэг энэ тэрх үедээ өвчлөл явж байгаа шүү. Тэр шиг мараал очиад цирк нэг үзүүлээ. Тэгж хэлэхгүй наа чи буруу байдаг. Амтны судалгаа яг юм гэсэн үү те. Юу манаа нөгөө сайн нөгөө доор нэг хүн үнцэн асуудал асуусангүй гэж сая ууралж ирсэн. За. Ямар үнцэн асуудал гэсэн яасд амс яасд явсан бэ гэдэг асуудал асуусангүй. Манаах ямар яасд явсан гэдэг асуудыг ямар зүйл асуудаг юм гээд Монголд. Аа үнцэн яашлаа хариулъя хариулъя. Би чи нөгөө яасд гэж болох. Яасд
яаснаас хүн болох унагнаас нөгөө багаасаа хүлэг болох унагаас гээд манах яг нөгөө танд яаснаас нь гэлдэг байхгүй би ч айгүй хэцүү яаслт өгсөн шүү дээ одоо энэ барс захын ингээд урт талд яг багзаалын наахын талд хуучнаар 24 цэцэрлэг байд. Дөрөвдөөр цэцэрлэг чөллөгөнд явд. Чөллөг юм. Манай ээж породник одоо замын үд эрдэнтед явдаг. Нэг явахаараа 4 хоног яваад амар нэг хоног явахаараа 4 хоног замд явчих 4 хоног амар. Тэгээ наа нэгтгэж сүлж аваачлаа. Тэр чинь хуучин бүр 5 дахь өдөр чинь бол одоо юу гэдэг хагсаа өдөр чинь бүр ордог байсан шүү. Нэгтгэж аваач ч өгөөл тэгэл чинь айгүй хэцүү шттэ байж байгаа. 3 дахь нэг эргэлт ирнэ. Тэр нь 5-аас 7-ын хооронд зүр хайчих юм зүр тий. Тэгээ аваач 24 цэцэрлэг. Амьдрэх. Тэгээд эргэлт эргэлтээ ингээд хөөхөн ингээд нэг солих хувц одоо бандаж мандаж юу гэдэг солих хувц тэгээд нэг юм янзаг бичээ мичээ нэг жоохон хоол уу дүгэн. Тэгээд идэл гөлийдл ингээд нонос гараад тэгээд ингээд яваад дүгэн. Тэгээд хагсаан 5 дахь та хон чин хагсаан өдөр 12 гээд өдрийн цагт ээж аав нар ирж аваад гэртэ одоо ер нь бүтэн гэр бүлээрээ бүтэн сайныг л өнгөрүүлж штэ. Яаст бол яг тэгж яаст ямар амар санаж байна чихтэй. Өө сан сан. Тэр нөө манай ээж багш нь байсан байхгүй. Манай эхлээд намайг бага байхад нөгөө тэр төмөр замын 24 цэцэрлэгийн багш байж хаад тэгээд породник болсон. Гэтэ нөгөө манай ээж чинь тусдаа ангийн багш. Би болохоор бага ангийн одоо ахлах ангийн хөөс юм шиг байгаа. Тэгээд ямар ч ээж дээ уулзаад ах юм байна. Өө ээжтэйг бол уулзаад юм. Ээжтэй уулзаад байна бас тийм. Хөөхөн ганц нэг уулзаж муулзаал. Гэтэл тэр чинь амир тэр үедээ амир хэцүү байсан шүү дээ. Хэцүү байдаг шүү дээ. Тэр чинь нөгөө одоо ингээд яг тэр чинь нөгөө нэг ажилчин юу гэдгийг ингээд нөгөө ээлжи ажилтай хүмүүс чинь тийм. Хүүхдээ шөнө орой ингээд зүгүүд авах боломжгүй юм сорилсан цэцэрлэг байсан. Тийм ээ. Тэгвэл угаасаа тахта морь морь үзэхгүй мөн үү? За тийм. За батгүй яа батгүй. Шот цөлгөн явсан юм чи аахгүй байна. Яаж тэр дотор тогт долоогийн нэг үдэр гарч ирж байгаа чи. Яаж тагтаа болж байна. Долоогийн нэг үдэр гарч ирэхээр гэртээ байж байгаа чи. Тагтамар үзэгүүд нөгөө талчуд бас мэдчихсэн байж чам. Энэ угаас тагтаа үзэг үлдээ. Юу яаж ганд орох юм бэ чи? Ганд орох юм бол үдэр дуусчих шүү дээ. Гэхдээ гандан бол орж ирсэн шүү. Зя манай Монголын юм бол тусаа хоол идэх сайн хоол идэнгээ ярилцсан. За тий. Гой гой мэрж гэнэ гой мэрж. Тий. Усуугаар бас энэ. За тий. Эко эко сайд нөх. Энэ бөмбөлтэй. А бөмбөлтэй нөх. Бөмбөлтэй нөх. За. Биш нөгөө танаа нэвтрүүлгийг дандаа үзчихсэн болохоос шүү өөрөө орж байгаагүй. Гүүгээ угаас орж байгааг бол энэ нэг удаа. Юу ч яриа. Өмнө угаас орох уу? Одоо тоо. За өгсөө өгсөө. Зай нуун дийлээ. Эг үр эг үр. Угаас өмнө орох юм шүү дээ. Өөрөх орох үнсдэл баг. Үнсдэл баг шүү дээ. Нөгөө хоёр удаа нөгөө мөрсдөг орч морч гоод явсан. Тирчлээ тирчлээ. За за зочин үед тэр юунаас ав. За зочиндөө өгч ялтаа чи. Чи уус хувааж өгч байгаа зочиндөө тий. Тий одоо хаах гэж байгаа юм билүүт. Өөрөөсөө авчих уу? Өөрөөсөө авчих аа гинэ. Тий за ав ав. Тэгвэл тэндээс үед. Чи маань махтах уу? За яа махад сэдэ. За ам сэдэ авах судлаа мөн тий. Би бас жоохон одоо турахгүй амар тархалчлаа сая яваад яа. Одоо турж мөрөхгүй бол ялт шиг болчихвол яа. Тий. Тэгвэл наа чин нөтрүүлгийн үн тэнцэж бодоо туур бууд хоошор госчаад ингээд идэж сууж байгаас тий. Тэгээд тэр бонд ийцэн тий? Багтэн бид тэр бонд ийцэн тий? Яг гэдэггүй юу? Гэдэггүй. Бонд ийцээ. Яг айт гэтсэн тий? Биш тэгээд тэнд явхад дандаа юм стек стек махал идвүү та. Үгүй шүү дээ. Хаашаа явцсан юм бэ? Вьетнам явчихсан уу? Хаашаа явсан? Тайланд. А Тайланд. Болсон 70 юм л загс махс идэж байж байгаа юм. Тэр аль тоглолтыг үзсэн байлээ сүүлд? Coldplay. Coldplay. Алж ийн үү? Тусхай юм. Тэгвэл таны ресторанын сахар ингээд 100,000 гом. Фүү гин. Сингапур цай. Наа 7 оноо тоглолоо шүү дээ. Аа. Тэгээд очиж үзтээ. Стоо юм. Яг үзье гэж бодож байсан. Coldplay-ийн тоглолтыг тийч одоо өнөө цагийн ер нь бидний одоо хамгийн чидэг хамтлаг шүү дээ. Тэр шүү дээ тэр хамгийн тэгээд нэг үзье гэж бодож байгаа. Гинт бас нэг үзчихье гэж одоо үзчихэж байна. Coldplay-ийн угаас айлын тоглолт өнгөрсөн жил дэнгээ Instagram-аар viral болсон тий. Одоо дахиад үргэлжлээд одоо Аз Европ хоёрын жил байгаа юм лээ. Аа. Ингэж ийн үү яг нөө гэрэл юугаа. Тэгээ яг тэгүү. Аа, гоё. Мөнгө төлтөс суултална. Тийм ээ. Өдөрч гүгүү. Жил дээд удаа нэг удаа амархтаа хажууд тим орхон. Ирээд тооч бол үзэх ёстой байхгүй ч. Тийм шүү дээ. Ердөө цаг гараа. Тэндэрч чинь талендэрч чинь цаг нисэж байгаа шүү дээ. Цаг нисээ Сингапур очлоо. Тэгээ очоод билеттэй авчвал тэгээ билет бол онлайнаар авчих. Энд дээрээс мөнгө яригдахгүй байх гэсэн ингэ. Нөгөө асуудал ирж болохоор. Тэгээ го манайхаа ингэж гэдэг. Зүгээр юм яа. Билетийг ер нь таад үнтэй гэж боддгоо. Эрт авчвал тэгэл нэг тийм $100 молор тэр. Гэхдээ ер нь бол мөнгө зарцуулах юм шиг. Эрт цахиалд бол гай хүмүүс. Бүгээр бүр юм шүү дээ. А би бол тодорч чад жоохон нөгөө монголоор нөгөө шагийн билет нь авсан. Аа. 3
4 урчж байгаа юм. 4. Нэ. Кэгэ 300 долларын билет авсан. 100 долларын билет 300 доллар. Тэ. Сингапур 300 гэж бас яг тэ. Тэ тийм тим гоё юм үзчих юм чи ята тэгээд яг тэ. Өдний насны хүн ч ота нэг тим юм өөртөө зохицуулсан шүү дээ. Сайн төрөг зарцуулгүй дээ. Зарцуулгүй яг тэ. Тийм гоё тэгээ одоо энийг үзчихэд өгөх юмсан гэж боддог ч хүмүүс ч бас байх шүү дээ. Тэгээд тэдний хүмүүсээ үзээд Экос эрүүл амьдралын ус. За 24-ийн цэцэрлэгээс гараад мал амьт ерөөсөө багт харахгүй байж байгаа одоо хараагүй юм байна. Төмөр замынхаа сургууль. Тийм, тэгэл Монгийн нэгэл сургууль чинь манай Монгийн чинь бас яг үнэн хэлэхэд тэр үед байргүй байсан. 20 дугаар сургуульд ингээл эхлээд 1-2 дугаар ангитай байрлаж байсна. 10 дугаар хороолын Эрдэмний өргөө гэдэг үү дахиад. Тэр үед ч одоо нэг лавга захирал гээд байсан. Одоо нөгөө манай лавга захирал маань нэ штэ одоо манай нөгөө ерөнхий сайд мадийн аав гэсэн өгшүү дээ Монгийн захирлч. Тав сүрэн гээд доктор юм байдаг хгүй айгүй мундаг өгшөд. Тэгээд тоолоод гоо идээд ярив ш, идээд ярив ш. Тэгээ байргуу явжгаад одоо энэ солонгос цогцлбор гэж байсан юм да хүүхдийн модны хоёрын. Тэн дээр ирээд тогтоод одоо хүртэл одоо бол манай юу гэдэг нь Монголын сургууль хаашгаа өрөвтгөл бариад заалтаа болоо. Одоо Монголын бол их сургуультай болоод одоо бүр хэлгийг авчихсан. Бүгд нь авчихсан тийм. Том болж байна тийм. Том болж байгаа. Одоо тэгээ. Ягаад тэр юм мэдээдээ гэвэл гурван хүүхдээ манай гурван хүүхд 3 сая мөнгөнд би өөрөө мөнгөнд төгссөн одоо ингэж ингэж жагсаалхад бүр үе шатлалаар нь багш нар магш нар бүгдийн мэднэ. Тийм ээ тийм. Тийм. Чи өөр Монголын хөр анхны сурагчд нэг юм биш тэгээ. Уггүй. Манай дээдлэл чинь нөгөө хэн байгаа? Одоо энэ фантастикийн алдар. Тэрний дээдлэлт чи одоо хэн гэм бэ? Тэг би нэг байна уу? Гурав дахь төсөлт юм байна. Аа. NTV-ийн нэг продюсер Таашир гэж зал байдیں۔ Тэр Таашир аа. Тий. Дээдлэл үүдээ нэг тийм. Тэгээд чи нөгөө сүст нэг жил өнжөөд шалтууд орлоо шүү дээ. Аа. Тэгээд тэндээ яг зүрх үүлээ. Сугалаа яасан гэж вэ? Нэг жил одоо шалгалт уучлаарай. Тэр нь орсон. Аа, тэнгууд яг зүгээр нөгөө надтайгаа мэдчих аваад тэгээд орсон. Тэгсэн. Тэгээ яг та нэг жил надад өөр сургуульд орох юм боломжууд байсан байхгүй. Тест шалгалт тэгээд аялал гэхгүй ажилт болчих. Тэр за ашиг шиг зүгээр би жүжигчин болъё гэдгээрэл болъё гэдэг. Хараа зүгээр нэг юм байна. Одоо чинь хүн болгон мэдээж зоригтой тодорхой хэмжээний хүсэл мөрөлдөлтөй байдаг. Тэр хүмүүс ингээ гэп авчихараа буюу нэг жил 2 жилийн пауз авчихараа нөгөө зорилгоо муртаад ингээ явчдаг байхгүй юм. Чиний хувьд бол тэр ингээ нэг жил ажиллаад ингээ явж байгаа гэсэн нөгөө л нэг зорилго өдөр шүнгүүл бодож жоох юм аа. Тий, би угсаа яг тийм байсан. Цэцэрлэгт байхад чинь тэр нэг 24-ийн цэцэрлэгт байхад чинь ингээ нэг юм жижиг мич жүжиг мужиг жижиг сажиг дуу муу юм юм гүнгүүд айгүй хөрхин тийм ороод итгэхтэй ингээ байгаад идэх хүүхд байсан байхгүй юу. Тэр нь л одоо жишээлбэл тэр юм хөтлсөн юм шиг байгаа намайг. Тий. Үчигтээ танаа ангичудаа хин юм байна. Ангийнхан чи. За ангийнхнаас За манай ангийнхнаас одоо Саранхөө театрын дарга Идэр болдгоо солин төрвийн ажилтан залуу байна. Манай ангиш нараа нөгөө юу ахгүй Дорногов аймгийн Саранхөө театрын студ гэж явдیں۔ Тэр үед нөгөө аймаг юу гэдэг зардлын гаргаад одоо уран бүтээлчд театртаа бэлдэж гин гэсэн үг шүү дээ. 10 гаруй хүүхд ирээд төгсөөд одоо тэндээ яг ажиллаж байгаа. Манай ангийн Батайвны Батөмөр гэ бас солин төрвийн ажилтан Баачка гэдэг ерөнхий найруулагч юм. 8 өнөө гэсэн. Биш 9 өнөө. 9 өнөө гэсэн үү? Тий. Тэгээд дарга нь манай ангийн залуу хийж гээд Идэр болд гээд. За тэгээд Одон Дэмбрэл, Зол Заяа гээд одоо ингээ манай ангийн 5-6 хүүхд яг Сарангөхөө театрын нуруу нь болоод тэнд одоо үндэсний жүжиг. Хит гэдэг нэрээс хит гэдэг үсэр үүдээ. Драм. Драм. Драмын анги яг бидний төсгөл А, Б гэх хоёр анги байсан. А манай анги болохоор за би ярьж байгаа нь дуусахтай. Тэгээд манай ангийнх нь болохоор тал нь юм Дорногов аймгийн Сарангөхөө театрын хотоос нэг 6 хүүхд байсан. Тэрнийх нь нэг нь би нөгөөх нь одоо нөгөө ташним хурд хоёр хамтарсан нөгөө бүсгүүгээд нэг дуу хийсэн шүү дээ. Клипин мод болсон шүү дээ. Тэрэн дээр нэг залуу гардаг шүү нэг юм инк хүшгээд нэг залуу гардаг юм. Нэг фактортай. Тэр залуу манай анги. Тэгээд драмын театрын найруулагч Чингүн гэж залуу гоо. Одоо Чингүн аа Чингүн аа. Клеопатра гэж жижиг одоо хийчих одоо бас найруулах гэдэг ингээ байж байна. Тийм. Тэгээд ингээ хотын хитэн тэр дээр нийлээд ингээ төссөн. Тэр нөгөө хурдын клипин тоглодог залуу чинь тэр клипиг бол цэцтэй чимсэн шүү. Чимсэн тэр эмхтэн тул чимсэн штэ. Гэвь тэр хоёр бүр ингээд яг бүр тэр клипыг кино болгоо хийсэн баг. Тийм ингээд нэг гоё ер нь юм санагдаж байна. Харин амар гоё. Надаа бүр тэр тэгээ тэр паламаар сануул. Саг штэ. Би нэг одоо нэг үндсээ асуух гоё юм руу орё. За. За сүүстэй саа. За сүүстэй. Тэр сүүсүүд гоё юмсан штэ. Оо гоё юмсан. Чингүүд мисүүд бол төсөө явчихсан. Оо байсан байсан. Байлгүй. А байх уу. Чингис чи дээрээс явж ирсэн. Яг ид хэрэгжижсэн. Бидний баг дууссан юм шүү. Ер нь тэр үеих те. Тийм. Харин өчигдөө тэгээд яг чингисүүд нь ер нь ямар хөө вэ? Шагаах байсан мөрөдлөг чадвар.
Тэгээд нөгөө шагаах болохоор нөгөө байлаах өгсөн байсан. Тэгээд үржүүлж нөгөө юу вэ? Тэгээд шагаах авсан байсан. Тэгээд тэр чинь суус чинь гоё штэ. Гоё гоё. Айн халуухан. Тэгээд бид нар чинь дөнгөж сургуулдараа тэнцэл хуваараа авал жүжигчний ангийнхан уу заа урлан дээр очий гэж суусын хажуудлын урлан дээр очиад ингэ зогсож байгаа нэг нэгээрээ босч ирэл сайн байна уу? Намайг тэр гэдэг би одоо ингэ жүжигч юм болох гэж байгаа одоо тойл хэсэх баяртай байна. Тэгдэг гэсэн. Тэгж байгаа Окей, гараар дараа. Тэгэл танилцуулсан дээр өөрөө тий. Тэгэл өөрийгөө сайхан танилцуулна. Тэгэл ганц нэг ахнараас угаасаа гүвшүү шанаа аавна. Тэгэл угаасаа ингэдэг хөхгүй. Тэр чинь ингээл би энд орж исэн ахнар махнарыг бүгдийг сонссон. Тэгэд одоо зогч байгаа ахнараа сайн ахнар байна. Зарим нэг юм худлаа зүгээр хийдүүлдэг. Яг жүжигчин болох гэж байгаа юм уу, гүүм үү гэхээр тийм хүмүүс бас байх. Мисэр байсан баг. Тэр одоо хаач явдığım бүгд тэр үед нэг дээд курсын ахмах гэх гэл ингээл цохоод идэг байсан тий. Маа шагаах бол мундаг үйсэн амар уран бүтээлч байсан. Дүүнрэгээ сайн яа. Дүүнрэгээ сайн яа. Одоо жишээлбэл юу гэдэг манай одоо жишээлбэл кино драмын ангийн нэг нөхөр тийм үү. Цохиулчлаач тэн цохиулч өнгө дээшээ дуулаачийн тийхэн байна, бүжгийн тийхэн байна. Урагшаага ороод одоо зургийнхан байна. Дүрслэх мөрслэх байна. Хаа батруулчлаа гээл тэгэнгүүтэл. За яас нөгөө хэдэгэ дуу. Тэгэл баг тийм л байсан шүү дээ. Тэгээ дүүнрэг гой өмөрдөг тий. Тэгэнгүүтээ хамгийн гол нөгөө ахан дүүсийн барилга гэдэг нь тийм байсан бохоггүй. Дүүнэр нь ингээд нэг жүжиг тавих гэж яхад нэг ах нь орж ирээд гоё хилж өгөөд за шоун дээр нэг дүр дээрээ ингэж ажиллаж өгөх гэдэг ингээд бүх курсууд ингээд нийлцсэн ингээд ийм гоё халуун байсан бохоггүй. Тэгсэн чинь сүүл рүүгээ одоо юу гэдэг нэг тийм хөөхсөөс дээр амиа оролцсон. Бидний ихтэй төгснөөс хойш шүү. Одоо юу гэдэг нэг нэгээ ингээд бөөрлөхөөр зодсон модсон ингээд ингээд мөрөгдөл мөрөгдчихж өгөөд одоо сүүс ингээд нэг юм яг нэгдүгээр курс бол нэгдүгээр курс 2 бол 2 3 бол 4 одоо манай энэ ярьж байгаа энэ дээшээ ахнар ихчнэрийн анги нар бол яг хин нэгдүгээр курсын хин дөрөвдүгээр курсын мэдгүй коридортой гитара тоглоод дуул бүжиглээ. Тэгэл байшиж гал 3 сарын 27-нд нөгөө театр шинэ үе театрын баяр болохоор оюутнуудын дунд одоо баг манахаар бол оюутнуудын оскар гэхгүй. Гэхдээ тайзны бүтээлгийн тийм үү. Тэрэн дээр ингээл дөрөвдүгээр курсынх нь нэгдүгээр курсынх нь дүүгч авч ороод ингээл өрсөлдөөл яг бидний үе тийм байсан. Тэгэл төсөөл байхгүй болсон юм шиг. Яг манай дээдэл чинь болохоор яг нэг дээдэл болохоор би 1 жил өгөөд унчаа дараа нь орж байгаач 1 жил өгж явахт одоо энэ фантастикнтай хамт өгч ирсэн баг. Тэгээ унаад дараа нь ороход тедэр бидрийн дээр ороод яг тэрний дээдэлт одоо энэ эмоцийн темп камерка эдэр дээдэлт нь ороод тэгээ дээдэлт нь шагаах энэ төр ингээд нэг анхс. Үнэхээр яг авиаслаг уран бүтээч шижгэнсэн залуучууд байсан бүгд. Тэгээд энэ чинь бүгд хамгийн гол нь нөгөө 2 3 дугаар курсээсээ 2 дугаар курсын 3 дугаар курсын хөтөн байж ш одоо юу гэдэг нь шинэ үе тэ X дүүцгээ дандаа тоглолтод ордог мэрэгжлийн уран бүтээлчтэй ажилдаг болсон юм шиг залуучууд байсан. Ах тэгвэл Амьдсан тэр тэгвэл юм бүр мэдчихсэн тэ. Бүр сүүлд нэг тийм би зүгээр юм сураг сонссон байхгүй сүүлд. Одоо ч буруу ус байж магадгүй шүү. А бас буруу байж магадгүй тэ. Мэдхгүй одоо чамаас юу сонсчихэ. Тэр. За тэр яах вэ? Тим юм тохиолдсон бол үнэхээр болсон бол харамсалтай байна. Тэгээд нөгөө энэ Батшигийн асуулт нь ингээд сэнсэн юм руу хөтлөө орлоо. Би божигнуулчихв. Одоо жоохон бачаа бааш ургаар нь байж. Гэхдээ яг нөгөө сүнсийг л ярьж ирсэн. Тийм, сүнсийг төгсөөд за ингээд драма ангийг төгсөөд ингээд театрт орно гэдэг чинь бол амар том босог гэж жүжигчтэй сайн ойлгоод байгаа шүү дээ, тийм. Тэгээ театрт ороод явчихаар мэдээж угаасаа ингээд нөгөө сүнсийг төгсөө үед чи гавьяат шууд гавьяат очиж байгаа шүү дээ театрт. За баг шууд гавьяат очино дөө. Одоо юм багхгүй юу? Жүжигчний мэрэгчлэр асар олон хүмүүс төгсөж байгаа шүү дээ. Одоо юу гэдэг харцаг мюзикл, курц, сүнс гэл яг энд ингээд тоотой хэд хүмүүс л ховорхон хүмүүс баг энэ ажилла хийдэг шүү дээ. Монголд бол ер нь. Тэгээд сууст яг төгссөн байжгаад юу яасан бэхгүй юу? А шалгалт өгөхөр боллоо гэд. Тэгээд очиж шалгалт өгсөн чинь тэнцэцээ. Тэгээд чи бөөм баяр шүү дээ. Монголын академик театр дээрээс нь лаборатори 2 байна уу 3 жилд ганцхан шалгалт аваад 3 4 хүн хүүхэд авдаг. Тэгээд одоо юу гэдэг энэ сууст энэ мэрэгчлэрээ суралцаж төгссөний одоо жинхэн юм агайхууллаа одоо болглоо гэсэн нэг юм тийм авж исэн. Тэгээд 3 жил талх гэж хэлсэн гарсан. Тэр нэг гоё юм аваад яа 3 жил ингэж юм. Гэхдээ тэр чинь ингэс юм аа бас аюу хэцүү. Шууд яг нинуг ярихад одоо нөгөө цалин мөнгөний асуудал байна тий. Яг цалин багтаалтаа яалтчгүй. Яалтчгүй цалин багтаа. Тэгсэн чинь би ингэсэн байхгүй. Сургууль төгсөөд ингээд 9 он төгссөн байж исэн чинь ингээд цагдаагийн өнхий газрын 90 жилийн ой зориулсан 60 ангид сериал тоглож байна. Эсгийн төлөвлөгч чинь дүрд. Тэгээ цалин мэлэн ч гэсэн шал ондо одоо юу гэдэг нь те тэг чи би хүүхдтэй болсон том гарцсан байсан. Тэгээ тэр кинон таавалсан байдэн. Тэгээ театрт 3 жил болохтой гоё сонгодож үжигтэй ажиллаж үзэж байгаа. Арын маасны хэсэгт орж үзэж байгаа. Одоо театр энэ засварт орчо буцаад нэгтэй тэнгэрийн хүүгээд
цог нэмхийн цохол жүжигээр одоо удахгүй 3 сар тоглох гээд Наран Батар найрагч юм аяж тэр жүжигийн бүр хамгийн анхны тавилт эби ах мод донд нь тоглоод тэр шагаа хэлв шивахтанд манай ган чимиг тоглоод одоо хувьсэлд байсан одоо аримун болцсон ган чимиг тоглоод тэгээ тэр жүжигийн эхний арфтт нь одоо энэ фантастикийн тамираа мамираа бид тэнгич мэгч тоглож исэн баггүй яг байх үед тэгээ 12 он гээд ер нь бол нэг ганц нэг кинон тоглоод найз гээд нэг кинон тоглоод дөрөв найзын тухай тэгээ тэр цагдаагийн олон ангид тоглоод ингээд хүн чинь бас нэг юм за би бас кино руу бас алтэрч болох юм байна ингэж болох юм байна те театр хамгийн гол нь нэг ажиллагаанд ороод нэг ингээд явхад бол одоо юу гэдгийг хувь уран бүтээлч хөгжих чадварт нь айгүй сайн байхгүй тэр ара үндэсний бүтээл дээр ажиллаж гин сонгодог дээр ажиллаж гин хошин жүжиг дээр ажиллаж гин тухайн уран бүтээлч өөрөө задран дээрээс нь бүжгэл сурч гэдэг юм ингэн тэгтээ цаг нарагүй дээрээс нь цалин багтаа яг үнэнгээ хэлэхэд хоёр хүүхдтэй юм байж ч өглөө 10 цагт улаан театрын байшин руу ороод тэр дотроо бэлтгэл сургууль бүжиг яасан ийсэн гиж гиж гаад орой тоглолтын дээр олон хэсэгтэй жүжиглчээд 11 цаг гэхэд будгаа угаагаад ингээл гараа явчихсан хэвхэ. Явдаг байсан. Тэр үеийн студийн цалин одоо яг нэг үгүй хэлэхэд 200 сая төгрөгийн цалинтай. Хэд он? 10 он. 9-10 он. Студийн гэдэг нь болохоор яг энэ жинхэлсэн жүжигч юм биш үү? Яг тэрний доотх статусны дагалтан жүжигч юм. Тэг чин одоо юу гэдэг Facebook мөгдөн гэж хэлж ирсэн үү шүү дээ 10 он мөн гэдэг чин. Тэр үед 200 сая төгрөгч яг хүрхгүйсэн юм аа амьдралд. Тэгэл за ерөөсөй байлиг гээл. Тэгэд нөгөө хамгийн гол нь би сууст сурж байхдаа дундуур нөгөө найрамдалч усн дээр багшлтай өс туяа бүлгийн багш байсан. Тэгээ тэндээсээ гоо юм хөтлж сураад, тайзны юм хөтлж сураад тэнгүүдийн шинэ жилээр халтур хийдэг болоод, хорин бацдаг болоод, бацхан чайшин зүрх хөтлөдөг болоод тий. Тэгшмэгэл за одоо ер нь жоохон хов амьдрал руугаа ингэхгүй бол гээл. Тэгээд гарцсан байжгаад сая 20 онд эргэж театрт ороод орсон юм. Буцаж ороод жил болоод тэгээд их буцаж гарсан. Ямар орсон ч болохгүй байна. Орсон ч цалин бас хаад байгаа юм даас тий. Гэхдээ тэр чи ийгсэн юм аа. Би хараа. Ороод театр нөгөө юу яцсан бохгүй юу? Сая их засварт орцсон юм. Их засвар гэдэг нь жилийн хугацаа дээр театр чи өөрөө 90 жилийн 90 гаруй жилийн түүхтэй юм хуучны байдлаг бохгүй юу? Яг энтрээр мэтрээр нь. Яг нэг нүгөө ороод ингээд суугаад дээш харахад нэг юм тортогтой нэг юм хөдөөний айлын нэг юм таац шиг болчихсон. Тэр мэрийг яг гой улсаас төсөө ороод бараг тэр чин бүх юм ардтал мартал ингэнэ гэдэг чинь жилийн хугацаа ороод тэгээд яг энэ хооронд нь чөлөө аваад тэр чин театр зүгээр хой юмнуудаа хийх нь хийгээ дандаа залуучууд дээр хүүхдийн театр чинь үүн дээр тусдаж үжигмжийг тавьчих хооронд нь чөлөө аваад гараад одоо тэгээд шууд шийдээд бас ингээи хоёр настай нийлүүлээд ийм байгуулчихдаг байхгүй. Тэгээ бүр тэгсэн шттэ би чинь өнгөрсөн жил тэгээд театрас чөлөө авчингуудаа шууд солонгос яваад одоо нэг нүгэл яриа. Гэр бүлийнхаа үнтэй хамт солонгос яваад тэнд очиад гой гой өдөр нь барилг марилг хийгээд иса миса гэж ярьдээ нэг айл майлыг чинь нүүлгээд тэгээ хажуугаар нь маа найз тэнд бас нэг найс одоо караоке хийгээд бас нэг юм ажиллаулдаг тэнд нь юу гэдэг хүүхдийн төрсөн өдөр өдөр хөтлөж мөтлөөд оройд нь те өдөр нь сайхан ажил мэл хийгээд тэгээ үжисэн чи энд нөгөө мэрэгжлийн урлагийн байгууллагынхан бүгд юу яагаад цалин бага байна гээд хөдөлгөөн өрнүүлээд тэгсэн чи маа нөгөө чахлан төгсөөш дөрөнд дулаач энэ нөгөө тэр чинь болохоор австрал барилга хийж байгаа. Тэр нь би нөгөө манай чинь дандаа л ингээд нэг фэйсбүүкээр нэг нэгэ харж байгаа. А чи энд байгаа юм уу? Мань энд байна шүү дээ. Солонгос тийм касктай бас барилга дээр хийж байгаа тийм зургийг авсан. Хөшөө ингээд хэдүүлээ бас угаасаа зөвхөн бид нар ингээд нийгэмд ингээд олон түмэнд харагдах гэдэг та биш ээ. Угаасаа хэдүүлээ дуурахгүй бол мэрэгжлийн урлагийн байгууллагын уран бүтээлч гэдэг нь аюу хэцүү байсан байхгүй яг үнэндээ. Маш олон хөгжимчид ине тэрээ сайн хөрөхгүй цалинтай тийм үү? Одоо ингээд 700-800 мянган төгрөгийн цалинтай яг энэ нөхцөлд шүү дээ. Яаж амжирах юм бэ? Тэгээд ажлын 5 хоногтой өглөө оройг уран бүтээл шинэ уран бүтээл хийнэ гэдэг бол заримдаа чатар шөнөөр цаг авах цаг наргүй бидний тийм энэ дээр дугаар цаг нь болсон гэдэг өнгөт нь НТВ-ийн бас нэг сэтгүүлчтэй холбогдоод яг ажиллаж байгаа газраасаа би тэд видео хийгээ тэр бол яг зүгээр шүглүүлж байгаа нэг хэлбэр гэж одоо мэрэгжлийн урлагийн байгууллагуудынхаа бас нэг тийм хийсэн тэр тэгэл нэлээд газар авсан шүү тийм тэгээд тэр чинь дараа нь бүр нөгөө дөөр дээр нөгөө удирдлагуудыг солио амныхныг зогсоож байгаа бүгдийг нь зогсоож байгаа гэж асуусан. Тэрний ачаар бас багасаг нэмэгдсэн гэсэн. Жохон нэмэгдсэн гэж байна. Нэмэгдсэн гэсэн. 50-60 мянган төгрөгөөрөө. Тийм. Би чинь нэг тэгж л юм нэмэхэр нэг тиймэрхүү л юм хэмдэв. Тийм. Төрүүнээр манай ангийнхныг яриадсан. Манай ангийнхнаас болохоор яг нэг тийм яг таньга тэргээд тэрэн тогсон тэргээ хэлчих хүн бас одоохондоо ингэж байхгүй. Манай нөгөө аа ангич юм бол амар ангисэн шүү дээ. Барсаа. Аа барсаа. Ганчимэг.
амар ангинтэй. Тэр нөгөө амар ангин гэдэг нь би хотод ингээд шалгалтгүй шөөст. Шөөст нэгдүгээр шатад авцсан. А төрүүлсэн. Хоёрдоор давцсан. Тэр тэнцэл ингээд авсан. Далаас дээш оноо авсан хүмүүс тэнцэн гэдэг чи би 70.2 гэдэг. Тэгсэн чи 27-8 хүүхдээс би яг хамгийн дотлоо яг дээдлэлтэн тэнцэсээс. Оо тэр хоёр нь жинхэнэ амьдралд одоо ялцсан баатар шиг. Ингээл байжсэн чи ихний хоёрын тастаад эдэр ингээ яг жүжигчний нэг анги. Тэ гахц. Юулэ гэдгсэн чинь үлдсэн 7 хүүхдийн Дорногойн Сарангөхөө театраас юм шанды студ ирж байгаа. Ингээд нийлүүлээд хөдөөний студ. Тэгээ нөгөө анги харсан чинь дандаа ингээд хүүхдийн ордны юм ордны. Одоо барсаа чинь тэр үед үндэсний телевизэн одоо 80 сурал моорол тоглолт. Дандаа зургатаар ингээд гардаг юм хүмүүс. Аймар готроод хөдөөний ангид орчлоо би одоо ингээд хөдөөний хүүхдөд болоо гэж бодсон чинь тэгсэн чинь нөгөө програм, марграм, сургалт нь яг ижилхэн 4 А, Б гэдэг хоёр ангилт гэж байгаа юм. Тэгээд маа нөгөө ангийн багш чинь болохоор талигч класс өрн багш байсан. Гарын 5-ргийн шалтар багш бэси нөгөө анги. Тэр чинь ингээд мэрэгжлийн багшнад тустай боловчиг ер нь бол нэг курс л ингээд нийлээл нөгөө хичээл мичээл лекц мэгцэн юм уу ороод тэгээд одоо манай оюун зул гээд нэг охин байна жүжигчин. Тэгээд бидний үеийн төсөлт бол нэг тиймэрхүү төсөлт байсан. Энэ хасаад ийм юм байна. Нөгөө хэлсэн шүү дээ. За нэгдүгээр жүжигч хүн бол угаас ярьч чаддаг хүн байдаг. Хоёрдугаар тосоо өөрөө нэг үндэсний тест айгүй их хоёр явсан. Тэл жүжиг юунд их тоглосон болохоор ингээд ярих хурлыг бол ингээд сая бол ингээд дих айгүй сайтай бүгд тавтахгүйгаар ингээд одоо бүр одоо баваа шава яаж ярих юм сонс. Заас таатал гэж. Тэгээ сая бүр юу яалаа? Крафт кол. Бид хоёр юм ярилсан гоо тий. Одоо би ярина. Байж. За крафт кол гэх юм. Манайхан гоё. Кол уугаарай. Манай компани кол. Манай Япон кол Асахи крафт кол. Энэ бол Citrus-тэй spice-тай уусан хилдэг. Тэгээд уусан тав одоо авч ууж байгаа хөө. Энэ уусан. За би нэг нэрээ ууж үзээг юм. Оо, зүгээр. Бай мэнэ. Тагтаа үзээг хүмүүсд бол сонин дундаа ажиг болж. Тагтаа гэхдээ нэлээд ууж үзчихэ тэ. Ваа. Япон кол. Япон кола. Дайчдын юм да. Монголын цогцлбор. Монголын цогцлбор шүү дээ, тийм. Одоо чи бидний үед Монголын цогцлбор чинь нэг яг ингээд доошо юу? Төмөр зам. Дээшө хороолынх ингээд яг завсар нүдэг заяаг ус сургуулахгүй юм. Заяаг ус сургуул. Хоёр талаас ирж хамдаг. Хамдаг. Тэгээ нөгөө хороолын бүр хороолын нөгөө эмхтэй асуу Монгол маа юу юм блэ? Бүр юу Монгол маа юу? Тэгээ Монгол маа хурдлыг төв гэдэг сургууль шүү дээ тий. Биш ээ маа нөгөө төгсөлтөд бас Монголмаа гэдэг итлийн ангид нэг охин байсан шиг санагдаад байна. Би тэрийг юм болов уу гэж бодсон. Магадгүй тэр байх тий. Тэр ийм байхгүй Монгол чи ингээ амар хэцүү. Тэр үед нөгөө ийм төлбөртэй сургууль болохлээр одоо юу гэдэг тий. Жохон мөнгөтэй. Жохон мөнгөтэй гэдэг. Тэгээ доотлолт нь яг ингээ ийм 70 байдаг хөхгүй. Тэгээ 70-ийнхэн доотлолт 51 гэ төмөр замын 9 шарын жинхэнэ гөргөр жинхэнэ атман. Гаал яваа яг заяагүй байралтай сургууль. Тэгээд яг доор ингээ автоцох чинь яг тэндээс одоо тэр үе чинь давам аваа нэргээ 51 9 шарын одоо талигчлцсан доо конг монг гэдэг хатмаа. Тэг гангуудыг заавал тэргүүр гээд дамжиж явах юм уу? Би чи гэр төмөр зам дэмч яг тэргээр одоо хууч нь андуудын дундуур гараад сонголтгүй юм байна тий. Тэгэхгүйгээр би тэд бүр ингэдэг гэсэн чинь андуудын нөгөө замын цаадлаас нь автобуснаа суугаад ингэж тойронгуудаа модны хоёрын тэр нөө автобусны төв буудлын дээр бунгатаа сургууль руу алхаж очсон. Юу нэг тэр андуудын нөгөө шар байрнуудын дундуур явж байгаасаа ер нь бол холор төрсөн дээ. Үгүй тэр дундуур явбал тэгээ цаашаа гарахтаа юу юу ч үгүй гарна. Одоо би бүр яг мэддیں۔ Тэр үед биднэрт ингээд нэг юм улаан цэнхэр бүндэнгийн ном гэдэг нэг юм өгүүлбэртэй бодлого ингээд амар хөвгдөг гэсэн байхгүй. Тэр ном нь банк хэрэгэл чинь тэгээд тэрийг банк дээрнт болчихно. Аа цонхоо гаргаад тэргээ шин дэвтэр байвал аваад бүндэнгийн номыг бүгдийг аваад тэгэл тэрэнгүү болоод даалгавар хийх гэхээр болохгүй багштай зэмдүүлээд ээж авда дахиад мөнгө авахгүй бол урцагаа явна. Урцагаан дээрс баг очиод худалчинд өөрийнхөө номыг аваад авах хэрэггүй бүндэнгийн. Баг авчиж зарсан. Тэр нь одоо 4-5 мянга байлаа гэхэд нөгөөдгийн тэнд авчиад 2-3 мянган төгрөөр зарчдаг гэсэн юм. Тэгээ буцаага тэр өөрийнхөө мөнгө. Тийм. Өөрийнхөө мөнгө. Тэр өөрийнхөө номын хулгайгаас бүр гарцсан байсан юм. Амар базаа идэв гэсэн тэт чинь нэрээ. Тэгээд одоо тэгээ нэг жоохон төгсөх болоод ирсэн чинь нөгөө юм пүүснүүд модонд ороо. Тэгээд гараа түрж ирээд өө дээвс доош нарчаад. Өө оо миндөө наш. Ээ аа тэгээд орно шүү дээ. Ямар ч зэрэг үгүй. Тийм. Тэгээ доошогоо тэг дээр дээрээсээ болохоор бас нөгөө Дээрээс араа 96-гийнхан яасан ийс ингээд ороод. Тэгээ тэд нар арай дээрэмддэг байсан. Зодоонуудын ийчгээ зодолчих гал тэгээд ингээд гаргаал тэгээд. Чи нөгөө Монголын чи нөгөө төлбөртэй сургууль учраас тэр авих нь хамдгүй нөгөө хортын хаа хаанаас очино. Тэгээд нөгөө нэг
манай 11 мөнгөний хоёрын зовлон ижлэхэн байсан би учраас сайн мэдээд байгаа. Тэр жалаг давны хүмүүсд айгүй багтай. Тим учраас тэр айлын жалган дээр юунесээ амьдрахын тулд айгүй их тэнцэл тунд яддаг. Тэгээ мөнгөнийг би бүр хараа зовж ирсэн энэ доороос төмөр зам дээшээ хороол ёстой зовлонтой газар яг. Яг одоо цаг үед бол орчлон орчлон ч гэдэг юм өндөр төлбөртэй яг тийм сурвалжгүй бидний үед яг тийм юм өнцгөр очдөг байсан бахгүй энэ хувийн сургууль. Тэ ясим дээр бол тэр чиглэлэл $20 тэгээл $50 гээл айгүй баг төлбөртэйгээр хилний боловсрал эзэмшүүл станч гэдэг. Би англи хэлний анги төгссөн юм ерөөс юу ч сураагүй. Чи англи хэлний анги төгссөн юм бол нэ. Тэ гэхдээ юу сураагүй. Аа за за. Тийм байсан шүү. Нэр нь лөө? Тэ ер нь ал. Үш юу чи юу шоуд өгдөг нөгөө хин шоудах уу? Гой ер нь гой шоуд жисэн шоу. Гой шоуд утгалах та. Аха. Ер нь бол сайн шоуд нь тест. Гүй одоо тийм сүүл үед шоудах байж. Гэхдээ одоо би дийлэхгүй гоо. Одоо шоуд жисэн шоуд жисэн. Ер нь бол ялтас усны бол дим дийлэх болчиход байна. Ялт тарим аваад дийлэх гэдэг хөөх. Намаг гэсэн тосох хэстэй байсан байхгүй юу? Аха. Намаг тосох хэстэй байсан. Аха. Тэгсэн тосоогүй юу? За давуу байсан байсан. Яг тэр өдөр нэг бичлээ. Яг өдөр найц нууж ина гэдэг би мессежийг яг аваад тэгээ заа. Ганцхан уус өдөр л гинэ. Тэрс нэг л уусан тэр хэлсэн гинэ. Залхуу урэл тэгээлчгүй. Тэгэхээр наад чинь эргээгээд аа чи юм гэхгүй шүү дээ. Чи найцгаа тусгаад тэгэж хэлдэг нэ яаж чи? Явд. Би чамд заа. Бишний хоёр цаг чамаг тосчоод буцаж ирж унтаад өглөөний ажилтаа хийцээдтэй байх юм. За. За тэр яг. Тэгээд со театраас гарлаа. Миний нөгөө нэг хамгийн дуртай киноноо тэр нэг. Би нэг маркетинга хийсэн хамгийн сайн кинонууд нэг гэж хувьдаа тодорхойлдог байхгүй өнөөдөр өнөөдөр кино бол чиний бараг тогсон бараг цор ганц нэг тийм хөгжилтэй маягийн кино чи чинь ер нь бол драмын юм шүү дээ тийм драмын кино драмын жанрын хүн тий харизм чинь ч тэр энэ бол хоолой чинь ч тэгж нэг чанг бүдүүн дэжээ гардаггүй драмын юм шүү дээ тий тийм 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 өнөөдөр кино нэг өнөөдөр киног чинь манай тулгаа гэд гэрийн одоо юу гэдэг лээ тэр үед нэр нь өөр байсан Green Entertainment гэдэг юм студиттэй байсан. Жинхэнэ одоо юу гэдэг нь анхнаар Illumino-гийн жинхэнэ сакид болжсэн клип мэлип хийжсэн. Бас яг тэр үедээ дүрсний урлагтай алжсан юм найз хгүй. Тэр найзтайгаа яаж танилцсан бэ гэвэл Сүйс тогта би найрамдал туяа бүлгийн багшаар ажиллаж байхад тулгаа бас туяа бүлгийн багш байсан байхгүй. Тэгж одоо найрамдал ажиллаж байхдаа таныг багдаа амардаг гэсэн найрамдал тийм Джексон байсан мэйсэн гэдэг чинь сонсож ирсэн шүү дээ. Тэгээд тулгаа маань найруулад тэгээд Бид нар цохойлоо нүсч байгаа айгүй сонир санагдчихсан байхгүй. Би яг тэрэн шиг кино хүүхдтэй гуйлолоогүй гэдэг нэг юм шарвстай хүүхэн гүйж байгаа. Тэгэхээр дахиж сэрэл буцаал өгөхөө засаал цаашаа ангуу дахиад нэг проблем гарнгууд ингээд засаад идэг. Энэ ингээд маш сонирхолтой цохойл байна. Энэ тэгч ерөөс Монгол тийм цохойл байхгүйсэн чи. Хэдүүл нэг шинэлэг юм хий гэд тулгаа маань ажиллаа. Тэгээ одоо Джейсон. Тэгээ Джейсон. Джейсон. Тэгээд одоо нөгөө Акабелийн мөнх төр Токо гэд одоо тэр хоёр чинь бас драмын чиглэлдээ бас галзуу явж байгаа хоёр штэ. Ингээд ESPN-и бацаая. Ингээд наадгүй бацаая. Тэгээ бид хэд нийлээ өнөөдөр гээд кино хийгээд. Тэгээ тэр үеч нь бол яг одоо чи яг суралцж илээсэн үе. Одоо тэр киног ярил өөр өнцгөөс ярих байх. Тэр үед бол надад бол амар гоё миний одоо бас гоё бодож авдаг бүтээлүүдийн нэг ихгүй. Тэгээ тэрэнд юу гоё хүч өгсөн бэ гэвэл одоо юу гэдэг ах нарын нөгөө заримдаа гэдэг дуу. Яг тэр үед бидрийг ингээд кино аваад дуусаа тэр дуун дээр ярилцсаж хахад гадаадад одоо мастер мистринг нь хийгдсэн амар дуу сонс гэл яг тэр анх сонсож байгаа тэр одоо юу гэдэг амтыг тэр би одоо утмар амар хөгжүнтэй сонсоод ёо энэ манай киноны ост юм уу гэ тэгээ бид хэд яг кино тоглосон хэд нийлж байгаа клип нь хийжсэн бүр энэ юуны энд хоошоод хуучин цагаалганаас хоошоо юм том студиуд хав хараа буудаад ганцхан буун гэрэл өгөөд тэгээд ахнар дуулаад тэгээ бид хэд тэндээ киноныхаа нөгөө дөрүү дээр ерөөхдөө тайсны жүжиг шиг юмнууд ингэж хоолмож тэгж хийгээд тэгээ төгсгөлд нь заримдаа тийм гэх нөгөө юм шар өнөөдөр гээд Тэр мэдээ амар бас ингээ хоорондоо сууж ярьсан. Шар өнгөчн болохоор анхаарах өнгө юм байна. Тэгээд хэдүүлээ промондрий тэгэж ажиллаа юм шиг. Тэгээд тэр үедээ бас хөөрхөн явсан баха. Тэгээд чимээ хүмүүс ихтэй киног энэ тэр киног яг одоо ч үзсэн юм байна. Баг утсан. Нуулуул хэрэг баг утсан. Яг гэх юм бол би нөгөө их хэлээд байна шүү дээ. Тэр кино трейлер нь үзэхээр бовик кино юм шиг. Тий. Дууг нь сонсохоор драмын кино юм шиг. Гэтэл яг жанрында өндөр хөгжилтэй галзуу кино байсан баг. Тэр би тэрэн дээр нэг гоо апид үүдэг гэдэг байдаг юм байна. Байдаг юм байна лээ. Би тэр чинь байгаа. Юниверсити. Тэрний хараа юу яасан бэ? Апид үүгээс үзчихсэн. Байна уу? Апид үүгээс үзчихсэн шүү. Киноч одоо сайн цохолтой үйж ажил сайн кино болж. Тэрний цохолыг одоо маа тулгаагийн ихнэр буйна. Буйна. Буйна бол маш сайн цохолч. Тэгээ дараа нь бас өвлийн туужгийн кино хийсэн. Тулгаач одоо миний одоо нөгөө дүү ихгүй. Манай одоо хамаатны дүү. Тэгээ надтай хамт нөгөө лүүн тайм тэгээ бид тэр ажиллал би дөнгөж сүс юу ахсан. Төсөөл эхлэхээс нь авалцлыг гараар гараар урсан дүү.
Аа би тэр ч гөөм их муталсан да яа. Гөөм л их балбсан да. Хамтаа ер нь тулгач нь юу ахгүй. Хамтаа ер нь хүн ажил юм бол ер нь угаасаа муталж ийч л ажил юм шүү. Тэгээ ажил муудсууд ажил сайн явна. Мөн тэр муудсахгүйгээр хийж болох юм дээр л балиар орч. Хамтаа бол ихтэй бол ер нь муудчлах хэрэгтэй. Хөө чи гэл орж ирэх тийм тийм хүн чинь гоо. Тайр чин гэхдээ яг бас тэгж харагддаггүй шүү дээ юм аа. А би харин тэр NBA токч үзэхээр таа ичсэн сте. Өө тэгж гадаг. Тэн дээр бол жинхэнэ алдсаж байгаа юм шиг одоо ялангуяа нэг ноён Идрээд хоёр чинь бол ерөөсөө тэгж ирсэн сте. Байх. Одоо би нөгөө юу NBA ток тэр юу мө бүгдийг нь үздэг аахгүй. Ялангуяа одоо манай том хүү өөрөө ингээд загс тоглох дуртай үзэх дуртай. Базар. Тийм базар. Одоо л өөр залуучууд тэгээд байгаа ш таа ичсэн бүгд ичсэн. Тэгээд таа хэдийн юм. Одоо ямар ч завгүй байсан өдөр ажилтай байсан орой би оронгуута шууд гэртэ одоо бүгд ухаалаг зурагтай болсон юм чинь өнөөдрийнхэн хайлайтсуудыг бүгдийг нь харчдаг хөөе яг орой өнгөхөө тэгэл манай хүү болохоор энэ ингэж ин тэр дэгж ин гээд момент спорт болохоор сагсанд маш их дуртай 7 ногт нэг найзтайгаа заална тоглоно за нэг тийм өнөөдөр их харах хөдөр байсан өнөөдөр аюу өнөөдөр их харах хөдөр гэхдээ тэр чи хараа яг ингээд нэг талдаа хуваагдчихаар юм харахгүй өнөөдөр миний хувьд их харах хөдөр байсан нэг оноогоор хожигдсан ялтад би чинь тийчээш годстэд хожигдхоос гадна би яг л хожигдчихэж байгаа. Тэгээ цаамаг тэгээ пост хийсэн юм шүү. Энэ баачи яасан бэ? Юу болсон гэж цаамаг. Яг эдгээр би фэйсбүүкээ харахаа болчихдог байхгүй тэр өдөр. Нугас л өлгтөө байхгүй. Тэгээ мэдчихв. Тэгээ тэгээ хальт ингээд хальт онгол гарсан чи ялтын нэг пост гоо за энэ болохгүй. Эдгээр зөв сайн уу чиж гэж би зөвөр хай л гэсэн. Тэгээ хай сайн уу чиж гэж тэгээ ахаад жоохон бож болох нээсэн чи цаамаг нь хилцээ ахаад тэгээ би тэгээ хай гэдэг үгний цаанд 1000 хайтэд болоохгүй тэр өөр амар том тамгай байхгүй тэгэхэд урлаг салбарын чинь ингээд тэр хоёрын талд бас ард нь зөндөө хүмүүс байж байгаа тиймээ бид нарын доор чи ингээд хэдэн мянган хүмүүс хоёр хуваагдчихсан цом аах чинь миний муу хард уугээл нөгөөдөө гэдэг чинь яа гайхаад тий яаж үжиж байгаа тэр одоо цом гэдэг үгтэй гэдэг ойлгохгүй тэр аах том чи миний дүү ингээд тэр одоо бас жоохон бас баримжаад байгаа юм байна цом хоёрт нэг юм бүх юм ингээд өөрийнхөө дүү болох юм нэг яг миний хар борд уу тэгээд солиороод нөгөө борд уу цом уу гэж Яг л тэгчихгүй шүү дээ. Яг нэг өөрөө төрсөн дүн ялж байгаа юм шиг яриад дий. Солиороо. Гэхдээ өнөөдрийн тоглолтод энэ үйлдэлийн бүр хамгийн бест ин бэс нэг юм. Тэгээд хүн хамгийн хүнцэл дугасаа дэлгэж чадахгүй нэг юм. Өнөөдрийн тоглолтод дэлгэж дугасаа хамгийн хүнцсэн. Юу энэ жилийн баг NBA-ийн баг хамгийн хүнцсэн тоглолт болсон баха. Хитгэн секундээр шийдэгдээ явчих. Тэгээд амралтын өдөр дээрэс нь том хоёр баг том хоёр баг тоглож байгаа. Энэ жилийн тэгээд энэ хоёр багийн тоглож байгаа анхны тоглолт. Одоо энэ үйлдэл дүр тоглох ёстой шүү дээ нөгөө баг хамгийн ихнийх нь байна. Цаашдаа нэг үүдтэй юм болохгүй хоо тэр тиймэрхүүл юм болоод байгаа юм байна. Яг нэг ер нь их ойрхон тоглох юм байна. Одоо нөгөө нэг шоу цагийн рүү одоо орно шүү дээ. Хүн болгоно шоу цагийн насыг ингээд туулаад өнгөрцөн одоо ингээд удлаа ярихгүй. Манай баажи хэрвээ өнөөдөр энэ алкохол уудаг ус улаач үүдэд бөбөөч юм болчих вэ нөө хинч мэдхгүй. Тэгэхээр хүн болгоно тэр насыг дуулаад шүү дээ арайд гарсан байдаг. Харин зүгээр чухам хизээ хаана хэрхэн яаж дуусгах вэ гэдэг л чухал байдаг. Тий. Миний дуу одоо яг тасралтгүй хэдэн хоног цоож байсан яг юм нээр. Яг байцагч дүмний л шүү. Тасралтгүй юу? Тэг яг тасралтгүй хэдэн хоног ууж байсан? 8 хоног. 8. Тасрахгүй. Тасралтгүй. Тэр чинь гэтээ одоо юу гэдэг юм? Яг 8 хоног ингээд юр тавьж байгаа юм гэхгүй шүү дээ. Тэр чинь тийм зүйтэй. Хоол унтдаа. Уучаа тэгээд нохон хүн хүн те те. Унтаж босч ирээ. Тэгээ гайгүй өдөр жижиг сажиг ажиллаж байгаа. Тэсээ дундуур нохон хүн те гэж асуусан шүү. Охон хүн нөө одоо санахгүй байна. За сандгүй юм аа. Угаас сандгүй юм тийм. Тийм их юм санахыг бодчих гээд. Хүмүүс юугаар санаад байдаа юм. Яг ингэж шоуд. Хүмүүс юу санагддаг вэ? За төрөний тэгвэл оюутан цаг руу наваач би шоуддаг гэснаа яриач. Би оюутан багт ингэж шоуддаг гэсэн юм. Оюутан баг чи нөгөө Hollywood Arena гэдэг нэг яг идеал болж исэн бохгүй юу? Хүн болгоо очих зээ. Тэгээ Arena-г нь Hollywood-асаа чүд халтар. Нэг юм одоо юу гэдэм дээ нэг барилга нэг барилга ингэж ороод ингэж ордог. Тэгээд тэр хоёр нэм зэрэглэлтэй байхгүй юу? Тийм. Тийм. Арангч яг доош зэрэглэлтэй нэг дээр нэг нэг байсан байхгүй юу? Тэгээд баг тийм. Тэгээд тэр чинь тэр үе чинь оюутан байдаг очиж. Аймсаа мэдж байгаа зү. Мэдмэн. Тэгээд яаж шавддаг гэсэн бэ гэхдээ оюутан ядуу мөнгөгүй. Тэгээд тэр бидрийн нөгөө яг сурч явах үед юу ийсэн? Нартангаа гэдэг нэг арх байсан. Тэгээд бөглөгийн онгоолгонго дотор нь азтай бол ингээд шин 500 энэ төр ингээд дуулаа хийцэн байдаг юм. Тийм суглаан муглаа тийм байсан шүү тий. Тэгээд дөрүүлээ яа шавддаг байг бол нэг дундаа нэг 20 сая төгрөг юм уу? За 30 хүрхгүй 20 сая төгрөгтэй шүү. Нэг мартангаа аваал. Тэгээд арангийн гадаа очиод нөгөөтгөө так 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 гэхээр нэг удаа гайгэн тэгээд так так таусаа гээд ороод завлдаг тед үлдсэн. За яг хүний яг 2 2 пив заа. Тотлон бүжиглэх шүүгээд ороод нөгөө пивэндээ хүрхгүй
тавиа тэгэл тэнд чи жинк бүжиглэж штэ. Аалан дэ. Тий, тэгэл бүжиглэж бүжиглэж байгаа. Тэгээ нөгөө зөөгч нь байс игээд ирээд ингэж үздэг. Ингэж аа. Тэгтэн энэ нь суучлаа байна байна мач байгаа. Тэгээ тэр нэг гой гой онгонод байд штэ бид хэдий. Яг ингэ суучсан чи хажуу талд ингээд нэг юм бас 4 5 ах ингээд суугаад. Яг ингэ сууж байгаа хатсан дээр ингээд нөгөө чи ингээд хараад байгаа юм шиг. Тэгэл ингээд энэ над руу хараад байんだ гэж бодсон. Нэг охин нэрэл чихэнд нэг юм хэлэхэн. Аа би төмөр замынх гэд тэгсэн чинь дахиад ойртуулаа ингээсэн чинь лаги чи авчгүй гэж хэлсэн байлээ. Тэгээд тэгж нэг онгоон орж ирсэн юм тиймэрхүү. Танилцах гээд байна гэж бодсон. Тийм танилцах гээд байна гэж одоо бодож ирсэн. Тэг тэгж мэгжил шавуулж ирсэн. Тэр чинь нөгөө нэг яг тэгэхээр нэг дээр нэмэх нэг байсан учраас нэг пивэр 4 пивний мөнгөөр 8 пив авчихсан. Тийм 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 тийм. Тэнгүүд чи ингээд яг ингээд нэг ширээ 4 пивтэй хүмүүс бүжиглээд байсан байхгүй юу? Аюус утганд юм тийм. Чи яг хэд хэрэг орж вэ? Ранг руник хол орж байгаа нэ 2 3 орчихсан юм болоо. Чи оюутнуудын ер нь ордог л газар. Ордог л. Манай яат бол угсаа бүгдийг яг бүр туулаад тойрог яг бүгдийг бүр хамтлан туулаад би бол яг үнэн дүрний хэлдэг. Би бодог гэсэн бол бүбүч болчихсан. Манай яг бол одоо ч үсрийг тэр хөвөрөө байгаа зүйл соёлтой бүбүч. Гүү. Та хоёр гараа би ингэч өөр явж юм. Зүгээр соёлтой бүбүч. Нэг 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 гоё ихтэй дээ гоё утцсан. Гоё гоё юм шаардсан. Цаг өдөн шүргүү шагаад. Хүн болохоор ингэдэг сүүл зүйл мангар гоё. Яа тийм үү? Энэ юм чинь байна шүү дээ. Одоо ингээ хүний нэг тийм энерги зүгээр ингээ харахад ингээ харагдаг юм нь болохоор ингээ амар буур суртай. За нэгдүгээр спортын амар их боловсролттой ийм төдөв дараа одоо нэг ингээ хинч харсан. Гэтэ уудаг. Хинч харсан юм уудаг гэж харагддаг байхгүй байна. Хатгүй шүү дээ. Хувцаараа задлчихж байгаа юм. Ах маань болохоор байна шүү дээ. Ерөөсөө тань чи ингээ гадар зөндөө яриа байдаг шүү ерөөсөө. Ямар ч арх уудаг шүү. Шин тэгсэн мөртлөө ингээ дууцмцсан оролцсон. Баард ингээ явж байгаа гэдэг. Тэгээд бааранд орсон. Уухгүй мөртлөө ингээд шин орой ингээд шавад аваад. Тэгсэн мөртлөө өөр юм их гац уцаа ордод байгаа байхгүй. Тэгэхээр тайр чи юус ингээд эсрэг тесрэг байж байгаа нийлээд ингээд энэ нэвтрүүлэм нэвтрүүл гэдэг байгаад байгаа юм болоо гэж. Яг байхгүй миний найз гайгүй байгуу. Юу гайгүй бас гайгүй унаа. Гэхдээ үди дараа нөө баажигийн хилдгэр жишээ нь ингээд би тэгэж үнэхээр уудаг байсан бол одоо энэ чин хадаглаад ингээд чин хамарн сартаагаад ингээд царай нь ингээд яагаад чин сойтой гэж тийм бидгүй. Биш тэд чи тэр бус арх хүний би тарих юунд өөрчлөлт өгд юм аа гэж. Өгд юм аа. Тэгж их бол үнэхээр их болов. Их бол. Чи тэр 8 хоног хугацаа яаж хийсэн бэ? Дээр үе ахтар ингээл хамарн улаацсан юм нэ том том амартай л ахтар байдаг гэсэн биз тэг. Чи 8 хоногт яав? Дараа 8 хоногийн дараа юу бодчих вэ? 8 хоногт ингээр гөлөчтэй сул сүлдээ. Их тийм болох хөх тэ. Гөлөч ин заяа. Тэгээд одоо юу яана гэсэн үг? Тэр чи яг гараад ирэхээр би хаа амир үтэн. Өвддгэл юм байлээ л дээ. Тэгээд 8 хоног л өвд. Тэгээд болчгоор өвдөх واخа. Яг шаардлага явагдана шүү дээ. Улаан шаардлага явагдана шүү. Тэгээд хөрхи нөгөө тус имсэлгээл тэгээд нэг тийш болох тэгээд туслах болох тэг. Гэтэ ийм тий. Одоо чинь насаа ингээд нөгөө шоотгой болцсон бид хэлэхгүй. Нэгдүгээр төр чинь бид хэлэхгүй. Эрүүл мэндийн бодох тест. Өөрөө хөтлөх юм нэрэслэх юм. Хоёрдугаар нь юу гэхээр санхууд хэлэхгүй. Тэр юм шиг 8 хоног одоо гоо явах юм бол тэр чинь оюутан цаг биш шүү дээ. Тийм. Тэгээд 20 мянгаар уухгүй шүү дээ. Тийм. Тийм. Мосох шүү. Нэг гарахтаа л чинь нэг сая төгрөглөө 500 сая төгрөгөөр төгчин дээр чинь бол амдрал сүүр нь 8 хоног ажиллахгүй тийм. Сүүр шүү. Сүүр л бай. Тэр чинь одоо угаасаа нийгэм угаасаа тийм нэг замбраагүй байдлыг угаасаа болиулчихж байгаа байхгүй. Тийм тийм. Тийм. Тийм учраас Солонгос нөгөө нэг юу яадаг штэ тавтах өдөр бол яг тэр оюутны годамж юу нүдэн. Аа аамир аамир аамир. Тэр бол тийм. Гоё тийм. Ажлын өдрөд оролцсон байх гэсэн. Төрөнийхөө өнөөдөр киноноос нэг юм задлаад ярьчих уу. Харин грэ гэд киноны уран сайхны киноны найруулагч нь Алдармагийн Баяр сайхан гэдэг манай Сүйсийн ангийн залуу байхгүй юу? Найруулагч нь. Тэр тэгээд болохоор нөгөө төрөн шандынхан тийшээ шанд руу явсан гэдэг. Тэр шандтаа очиод 10 хэдэн жил ажиллаж агаад тэгээд 5 жил нь бас театрын найруулагч хийгээд тэгээд ирсэн залуу байхгүй юу? Тэгээд бид ягаа инээ төрэд гэдэг нь ярих уу гэсэн чинь тэр маа найз маань болохоор шандад ажиллаж байхдаа юм хийсэн бэ. Грекийн тэмцээн хийсэн байдیں۔ Өөрөө бүжгэлж үзсэн байдیں۔ Тэгээд
комеди клаб нээж үзээ, тэрний яваг үзээ. Тэгэнгүүтээ Мууцаа гэж хамтлаг байгуулаад заяа. Мууцаа гэд Цасангоо гэдэг дуу гаргаад тэгсэн чинь корона гараад корона гэдэг дуу гаргаад заяа. Короно чи савратат гэдэг нэг короног нэг дуу гарсан ш санаж байна уу? Хар хороно гэсэн санаага март гэд тэр дуу хийгээ. Тэгсэн чинь тэр нь хийт одоод 13,000 энгэр яваад заяа. 13,000 энгэр яваад хийт болоо. Тэгсэн чинь тэр дунд 3 хүн зүрх дарсан байгаа. Тэр нь ээж нь, эхнэр нь, эгч нь. Тэгээд заяа. Кадон дэр кааногоор энэ нөгөө юби комеди энэ төр сэвэд бүр алаад заяа. Тэгээд тэр үед шандруу ингээд манай намхалтаа шандад имлэгт очисон чи имлгийн гадаа ингээд баахан имлгийн нөгөө юм совлогч нар юм гартаа юм хүм байрсан. Короно чи савратат гэсэн нөгөө дууг ингээд масара дуулж ирсэн гэсэн. Тэгээд би имлэгт үзүүлсэн гэж чамайг оруулахгүй юм би ингээд очиртоо одоо нөгөө юу гэдэг те баг нөгөө эрг сүргийн шалгачаж оруулаад. Тэгээд өөрийнх нь дуудаа бүжиглээд бис гэсэн. Би наадах чи дуулсан штэ гэсэн таних уу. Нэг тийм зүгээр яг би ярмаар санагдаад ярьчихлаа. Уучлаарай дээрээ гэдэг. Гэхдээ ер нь чи нөгөө түр 8 онд жисэн шүү дээ. За тэр тий тэр үед чи нөгөө ихний мэт төлөв болоогүйсэн байх ус тий. Чи тэтэй хэд онд танилцсан бэ? Ихнэртэйгээ би чин сөөс тахтай танилцсан шүү дээ. Оо танилцсан. Тэгвэл яг бүр их тийм ээ тий. Тий маа тэр бүл юм чин соёл урлагийн сургууль тий. Ямар өөдгүй юм бэ гэх юм. Гой мэрхүү. Тэр чинь яагаад өөдгөө байд юм? Гүү гүү би зүгээр гоо та хоёр биш би нөгөө сэдвэл бодоод өөдгөө маар гэх юм. Дотор амар бааваа шавч амар ярилна гэд. Чи ч юус ярих та аягүй гоо ярьд юм бэ. Бааваа шавчсан гоо ярих болов уу гэж бодсон хөөе. Хэдүр курст танилцгнэ? Би чинь 3 дугаар курст, манай 2 дугаар курс байсан байл л та. Гэтэ жүжигчний анги биш. Соёлын удирдлагын анги, менежментийн анги гэж байдаг хөө. Тэ танилцгата тэр тэр 3 дугаар нэг курс. Тэ яг ингэ санагддаг юм байна. Яг тэр үед одоо ингээ их сургалт байгаагаар шүү дээ. Дээд курсын ах доод курсын охинтой уйрхих юм гоё мэдрэмжтэй байдаг гэсэн тэ ингээд нэг юм анги хоорондын яриа өрнж юм бол тэгэлийн анги тэр манай тэр үнэтэй юм байна. Нөгөө юу юм бэ? Кино дарамын анги дотроо бол тэр гоё мэдрэмж. Аа нөгөө тэр чинь өөр факультет бол авчихгүй соёлын менежментэ гэдэг нь тоолт тоолсон байгуулагдаг. Бүр өөр тэр сүүлдээ сургууль нь бүр салаа явчихсан. Тэгэхэр нэг тийм мэдрэмж үү. Түүнээс бол манай энэ одоо сүүсэс чинь төрсэн асууд зөндөө шүү дээ. Тэгээд доогоор уйрхилцээл ингээд. Тэгээ арай өөр болохоор нөгөө Чи зөв 1-2 дугаар курст бас алж ирсэн биз? 1-2 дугаар курстэй юу? Талцсан байгаа юм чи? Өстө дарах байсан. Аим дарах. Яц тийг хэлсэн юм. Гэ хичээл. Би зөв чамтай л танилцлаа гэд. Бараг занданга чамд өгсөн гэсэн ярьсан юм. Юу гэсэн? Гэ тийм байхгүй. Гэхдээ ингэж байгаад ирэх байхгүй. Яг Монголын зүгээр бэмэри. Тэ ингээ хасаа ингэж бодлоо ярьж болох. Монголын төлөвтэй сургууль байсан гэсэн. Төлөвтэй сургууль. Тэм учраас Монголын бас тэр үедээ ингээд хотын гой залуучууд гой охтууд явдаг байсан сургууль шүү. Тий. Тэнд бас ингээд бусад сургуулийг бодох юм бол хайрцангуудын чөлөөтэй харилцаатай сургууль байсан шүү. Тий. Тэгэхээр тэнд үеийн хайр дурлалгүйгээр романсгүйгээр тэнд байхгүй шууд гурдах хүрд очоод шүү. Дурлал тэгээ хэлсэн юм юу гэж. Гөө гөө ин гис юм аа. Би чи нэр 10 жил үрхэх шүү. Цаа. Нэр үрхэж байгаа. За үрхэх. За 1-2 дугаар. Хүм хүнд бол сайн маань болж байгаа гэсэн захиа махаа бичээл тэгээ. 1-2 дугаар курст үрхэх үү? Үрхсэн. 1-2 дугаар курст үрхсэн. Үрхсэн гэсэн тий. Тий. Нилээд үрхэж байгаа. Яа, тааш бүр яриллах гэдэг тий. 1-2 дугаар курст үрхсэн үрхсэн. Үрхээ тэгээ үргээ салаад хаягдаад. Тэгээд сайхан өрөөрөө явж байгаа. Тэгээд одоо гэр бүлийнхээ үнтэй. Чи ямар муухай мэдээ бай. Сапирцэн байж байгаа та яах вэ гэд нийцсэн юм шиг яриад. Үгүй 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 салаад нилээ явж байгаа гэж ягч юм. Тэгж хэлээгүй шүү дээ. Би чинь араас нилийн гүжиж авч суусан. Нилийн гүжиж авсан уу? Тэгээд тэр ер нь сал тэр сапирх мэдэмж гэдэг гоё тий. Тий. Одоо энэ задартлаа сапируул бас гоё тий. Задартлаа сапируул бас үзээ үз. Гоё тий. Гоё сапираад тий. Тэгээ гоё тий. Гоё тэр дээ эморж меморч бас гоё шүү тий. Тий эмор эморч юм ярьсан. Одоо нэг юу вэ штэ бүтлгүй хармаа гэдэг ч бас гоё штэ багвах те анхны хармаар тэр үстэ гоё мэдрэмж те тийм бүтлгээр танаа амтлагын дуу чим бас гоё дуу шүү те бүтэж мөдтгүү дандаа бүтдгүү те яг тэр юм тэр анхныэр хэзэж бүтдгүү те ер нь дандаа буруу дуу бүтдгүү штэ энэ анхныэр хэзэж бүтдгүү штэ дандаа дээш харж дурлаж байгаа анхны харим чи анхныэр чи дандаа бүтдгүү байхгүй өөригөө тал дараа гэж дээш харж дурласан үний дуу байхгүй те анхны хар гэдэг чи угаасаа те анхны дандаа тийм үү тэр бажи энэ ивент гэдэг чи явах байла тэ та ч бүр яриндаа хаалцсан суугаад байгаа юм. Тэрний дараа хасаагаас асуулт. Тэгээ. Тэгээ. Жохон бодчих. Яаж баа шоога бодчихлаа. За өнөөдөр манай PC мол. PC мол манайх өнөөдөр нөгөө
S24 нөгөө ультра гэдэг загваруудыг бид нар мөндө таах үндэ. Сануулж байгаа. S24 загварын утас нь ер нь Samsung-ийн утасуудыг бол та хэд сангатаа сайн мэднэ үү тийм ээ. Ямар шилдэг ямар мундаг үү тийм. Энэ амар S24 чинь ингэсэн юм байна. Би сая юудын харлаа. Амар үзүүлэлт юм штэ. 200 мегапиксел камертай. 200 өмнөх нь 100 байлаа. 200 сая 200 нөгөө мегапиксел гэж амархгүй. 200 мэс. Тэгээ дээрэс нь чи 5 ууд нөгөө үржүрийн нөгөө зумтай сацдаг заяа. За. Тэгээ дээрэс нь маш олон тэр AI-ийн тэр юмдээ сончижсэн дээр маш их юм гаргаж чи. AI дээр одоо хамгийн гол юм тэр нөгөө translate одоо нөгөө орчуулах тэр нь дэлхийн 13 хэлэн дээр чи одоо нөгөө хүн тэгээ монголоор ярьж штэ тий. Тэнгүү тэр хүн шууд цаг хугацааны хоцрогдлогоор шууд одоо нөгөө хөлийг юм л хийж байгаа. А тэгээ наадах чи тэр application байгаа юм. Оо, тэр нас тест амар хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ нөгөө Samsung-ийн утсууд амар болоод байгаа гэж угаасаа л амар байсан. Гэтэл ер нь бүр амар болоод байгаа юм байна. Тэгээ би нөгөө тэрийг зүгээр хэлэх гээд байхгүй байна. Тэгээ нөгөө энэ зүгээр нэг юм. Тэгээ маш олон юм байгаа ер нь. Одоо дээрээс нь нөгөө ярьж байгаа чинь бас нөгөө бичлэг бичээд авах шүү дээ. Тэр чинь шууд өөрө буулгаж авах гэж байна. Өөрөө ноут дээр тэмдэглэл хийж буулгаж авдаг юм уу гэдэг. Маш олон давалттай байна. Тэгээ энэ утс нөгөө хамгийн гол нь PCMOL-ийн нөгөө PCMOL бол Samsung-ийн Монголд гадбиусны а борлуулагч. Хойлогийн сүүлийн сурчилж чи 23 тий. Энд чи 24 тий. Энэ 24. 24 тий. Тэгэхээр энэ 24 үл. Тэгээд тэр маш энэ уусан сар дэлхийд зарим цоо шин юм яа гэдэг багхгүй. Тэгээд давуу талуудны бол энэ S24-ийг авал нөгөө ямар ч салбар дээр хатнаар оцсон. Уурчлахаагүйгээр шууд эзэн гарах боломжтой болсон гэдэг тав дэлмар. Утсан энд байгаа утсаа харуулж болох шүү дээ. Байгаа шүү дээ. Утс байгаа. Би бол утсыг зөвхөн ер нь энэ гэхдээ чижиг гэдэг нь хараадч үуч ойлгохгүй болохоор байсангүй л дээ. Энд тэгээд нэг гадаргуу нэг нэг титан юм. Манай үзчихэд үү? Хөнхөн юм хөнхөн. Манай үзчихэд ойлгохгүй. Чам чам чам. Тэгээд ийм хөнхөн. Энэ хараа Samsung утаснууд ихтэй одоо айхныг бодвол Pixel камераар илүү идэг юм шиг надад санагдаад идэв юм аа. Өгөө камер илүү л үгүй. Байдаг юм шиг санагдаад байна. Хоолой байдаг л. Санагдаад биш л дээ. Сарыг татж зураг авдаг утас шүү. Наач болоо шал өгөр. Тэгэхээр энэ 24 юм уу тий? 24. Эндгэр одоо бүр алхах уу? Одоо тэгээ залууч чи энэгээр л одоо контент ментэд баг кино мино хийгээд байгаа юм шүү дээ. Тийм тийм. Тэгээ энэ чи юу вэ? Энэгээр л ер нь энэ бүх юм хийчих юм бэл. Дангаар. Гэхдээ нөгөө Android-ыг нөгөө энэ хэрэглэж сурсан хүмүүс iPhone хүмүүс хоорондоо ингээд хараа жоохон яг дасчдээ юм бэлээ. Харин тийм. Энэ Android-д сурсан ерөөсөө iPhone-ыг ерөөс хитэй сурхдаг юм бэлээ. Хитэй сурхдаг юм бэл. iPhone барьсан хүмүүс ч Android-д сурхдаг шүү дээ. Яг тэрүүрээр л тэгээд явчихдээ юм бэлээ ер нь. Тэгээ энэ нөгөө ийм хөнгө болсон. Энэ урд нь юм байгаа гэж байна. Ийм хөнгө хараа. Титан юм. Хөнгө. Тийм бол. Тэгээд нөгөө ингэж байгаа S24-ийг авах юм бол Galaxy Watch 6 загварын утсыг билэнд өгч байгаа. А S24 Ultra-г авах юм бол S6 нөгөө Classic 6 нөгөө бугын цагийг билэнд өгч байгаа юм. Бугын цагууд өгч байгаа. Бугын цагууд өгч байгаа. Тэгээд дээрэс нь үнийн дүнгээс шалтгаалаад загвараас шалтгаалаад сая 500 мянган хүртэл үнийн дүнгийн бэлэг бас дагалдж байгаа гэдэг тав хондоос хэрэгтэй байна. Тэгэхээр PC Mall-оос тав хүн S24 ирсэн байна. S24-ийг тав хүн бүгд худалдаж аваад. Samsung шинэ загвар 2024 оны шинэ загвар ирсэн байна. S24. Яа энэ баатагийн сурталгаа явах гэсэн. Йоо стайл. Уу бүсгэлээд бүр илгээх юм байна. Яа. Авар уцаас өлчихсэн юм уу? Харин тий. Бид нэр шиг гар хуруу томтой хүмүүст хэрэглэхэд их амар идтэй. Хөөлж чих юм шиг аварга. Тийм байна уу? Ох, дижитал төбөл зурх чиг. Хаа талаас л бол авсарх хэд юм аа? Сайх хэд байгаас? Аврын сонголч. Аата аата. Хаанаас ах уу? Аврага. Харин тий. Бисимолын Монгол орондо ярих бүх салбраас хүссэн ухаалаг утсаа урдчлагаагүй лизингээр аваарай. Одоо буцаад нөгөө зүгээр орно. Өчигдгийг анхны хайртай уучдаг яаж вэ? Яг тэр хайр тохиндхоо нүүлчихсэн үү? Холоос л юм. Үгүй, ингэсэн юм аа. Би 10 жилдээ бол нэр нэг хүн амтантай үргэж байгаагүй. Тэгээд хоёр том болоод анхны харийнхаа одоо нэгсэн мэддгүй шүү дээ. Мэддгүй? Тийм. Хин юм бэ гэж юм? Тийм. Хамгийн анх чамаа хин юм бэ? Хамгийн анх чамаа ойлгуулжсэн охин л гэсэн үг л. Тэгээд юм тийм хамгийн ингэ дэр хамгийн анх чамаа ойлгуулжсэн охин ойлдог юм биш үү? Ойл таагүй. Ойлгүй. Тэгвэл хамгийн анх түрүү одоо ямар жүжигчин драмын за бүр юу гөрөө. За за за. Хамгийн анх түрүү бодож ингэсэн гэдэг. Гадрах. Тэр гэхдээ би ингэж сонссон. Би бас зүрхтээс боо юу тэл гаргаад гатал юм байна ч гэсэн. Хөөе хамгийн анх бодож ингэсэн. За яагаад гэдэг юм чи? Энэ чинь миний өрөө. Гэвч тэр гэхдээ ийм юм байл шүү. Дэлхийд дээр 99 дэлхийн бүх ирчүүдийг ингээ ховлаад 99.99% нь
одоо ингэж үтсэн байдаг гинэ. Тэгээд 90 үү? Тий. Тэгээ охин эмэгтэй ч 100 битгсэн. 0.1 юм 2-3% нь л ингэж үтсэн. Тэр нь чи. Тэр нь одоо юу гэдэг ингэх ингээд одоо хөвшлийн бэрхшээлтэй. Аха. Тий. Бусад юу нэг ер бол хүн бол төрсэн хүн бол үтсэн байдаг юм биш үү? Тий. За тий шүү дээ. Тэгээд шилэл байлгүй дээ. Тэрийг хэлгээд байгаа шүү. Үгүй биш ээ. Би нэг бодож гэдэг чи чи тийм морь тагтай. За за би хэлээ. Тагтай бодож ирэхгүй гэдэг чи бас чи хүн бодохгүй. За ингэсэн. Чи дээ хэрч тас. Зааж өнөөдөр цинкэд тагтаасан. Энэ нэг шиг алдчихсан юм уу? Аа өнөөдөр мөрөө. Тийм байхгүй зүгээр. Гүүш тий наадах чи хэвэл шаал ондоо шүү дээ. Өнөөдөр анжилина жоод юм аа. Наач бүр тагтаа мөгтөө. Наач бүр нөгөө бүр нөгөө бүр нөгөө нөгөө дээд төвч нөгөө хочхоо. Тэгвэл наач бүр нөгөө метрл мотад төвчнөр үгөө. А наадах чи бол англи шүү дээ. За өнөөдөр жоли. За эрэхтэй оногт Наоми одоо хин хийч байдیں۔ Тэгж юм болж юм л. Тэ тэр мэрийг л гэж бодож наадах чи хийн шүү дээ. Тэ энэ дэ жолигоо энэ дэ кемплер англи. Оо тэр чи би бүр 7 өнөөгийн хуваалт оруулаа шүү дээ. За энэ 7 өнөөг тэрийг батчих. Гүг байх гэхгүй. Тэ хамгийн анхны хуваар хамгийн анхны тэр бодож ингэсэн үнийг л яриад байгаа шүү дээ. Тэ ч одоо анхны хайрч бодоод байна та. Монгол монгол ч үсгүй гэж яриад байгаа шүү дээ би. Чи тэрийг санахгүй байх гэдэг бүрийг гэдэг юм. Энэ ихнэртэй энэ буруу юм ярьсан юм байна уу? Гүг ихнэртэй буруу юм. Би үс анхны шүнтэйг бодож байгаа крас чи чамтай хэлцэг. Миний краш чи одоо сайн нөгөө сон хэ нөгөө Минсу ёо нэн шүү дээ нөгөө All in гэх кино байдсан шүү дээ. Тэрний тэр хүүхэн байсан. Би бүр ингээд төрөвчөндөө зургийн нүртэл ингээд 10 жил байхдаа хийдсэн. Өө бүр төрөвчөндөө зургийн аа. Тий. Зураг зургтайсан зураг батсан шүү дээ. Зураг хараа. Баа тэр чинь нөгөө за даалгалч нөө даалгалч. Гэхдээ ерөөсөө зураг бат. Тэгж мэгжээс нь санахгүй байна аа. Өө яа санах вэ тэр чинь. Одоо бас чи баг 20-30 жил юм юм чи санах. Гэхдээ анхны хайртайгаа уулзч муцхгүй шүү дээ. Тий. Ямар нэгэн байдлаар тийм биз үү? Тийм уулзсан. Анхны хайртайгаа уулзчихсан байх шүү дээ. Аа тийм уулзах заа санаж байгаа юм байна. За санаж. За уулзахгүй шүү дээ. За уулзсан. За уулзахгүй гэдэг үү? За уулзчихээ. Хаан уулзсан. Тий их нартай анхны хайргаа хэлсэн мэс одоо өөр юм бодогдоод байгаа юм байна л да. За тэр чинь тэгэл гэхдээ тэр зүгээр карашлаг л байсан гэсэн чинь энэ чи орогдчихдаг юм байна. Вайцалтанд орж байгаа юм шиг аяр юм. Яг уулцсан байгаа шүү. Хартаг бол анхтайгаа. Анхны хартаг уулзаагүй шүү. Тэр краштаг бол уулзаагүй шүү. Нөгөө дэлгэцэн үүсэж байгаа. Тэр яриагүй ээ. Би энийг яриагүй. Монгол хэл яриад. Чи болгарыг тарганы эх орн гэж мэдв үү? Жинхэнэ болгар йогурт Балка. Нэг уран бүтээл рүү орж байгаа юм. Тэгээ. Хүмүүс ингээд найруулагч нар ч киноны санал тавих та хөвчл драмын төрөлд явдаг уу кинонд? Тийм, драмын. Ер нь драм л байгаад байгаа учраас тэгж асуулахгүй. Тийм, тийм, тийм. Би чинь хошин шог гинэ юм. Хошин тийм одоо мэдрэмжтэй хүмүүс чинь тустаа штэ. Тэр би бол драмын л хүн юм шиг. Тэгээд одоо би бол нэг жоо хөөрөөсөө сухтах гэж оролдож байгаа. Энэ юу гэвэл дандаа л юм дурлалт залуу, эсвэл цагдаач юм уу? Эсвэл нэг юм хаягцсан хүн ч залууч гэдэг юм уу, тэ? Нэг юм зөөлөн төрхтэй намлаг хоолойтой ч гэдэм хүмүүс тэгж харах гээд байгаа байхгүй юу. А тэгтийн бидний мэрэгжлийн хамгийн гоё юм нь юм л өсчмээр юм штэ. Нэг алуурчин болмоор байна. Нэг өмгөөлөгч болмоор байна. Одоо тэгтийн бидний нөгөө туйлын одоо юу гэдэг өсөл мөрөөдөл бол одоо гоё халиудын кинонд ганц төв бүтээч хэмсэн гэсэн юм гоё өсөл мөрөөдөл байна. За ойрын наан мөрөөдөл одоо нөгөө мантгай цэцэн хатан гэдэг шиг одоо юм гоё түүхэн роль мадгүй нөгөө сосрын барамга Чингис тоглох гоо сахлаа ургуулж исэн гэдэг шиг тийм тоглох юмсаа л гэсэн мөрөөдөл байгаа шүү дээ. Ер нь тийм найруулагч бол ерөнхийдөө нэг тиймэрхүү юмар харах гад байдээ. Ер нь бол нэг ийм тийм хизээч одоо юу гэдэг юм алуурчин ч юм уу муу санаатай ч юм уу тийм хүнд бол харахгүй байдаг байхгүй. Гаднаас нь харагдахад л тэгж одоо харахгүй байдаг тийм байгаа юм шүү дээ. Гэтэ одоо гоё хийвэл яг ийм царайтай хүмүүс чинь алуурчигээ хулгай гэдэг ингэж ивэл сонирхохгүй ер нь бол тийм шүү дээ. Тийм нийгэм дээр ингээд мэддэхгүй юм дээр байв. Тэр нь гоё шүү дээ. Тийм роль моль дээр одоо ажиллахыг хүсэж байгаа. Тэгээ одоо зүгээр ингээд гэхдээ ингээд нөгөө харизм хүнд амар чухал. Хүйтэн царайтай хүмүүс хүйтэн царайтай байдаг, зөөлөн царайтай хүмүүс зөөлөн царайтай байдаг. Тэнэг царайтай хүмүүс тэнэг царайтай байдаг. Тэгээ тэнэг царайтай хүн яагаад ч одоо жишээ нь тийм ухаан төвний дүр тоглож болохгүй байхгүй. Тэр би бол бодоод байгаа юм. Манай баажид бол тийм ухаан төвний дүр хизээж олдохгүй болоод. Ухаан гэдэг чинь царины хард нуугаад байж дээ. Аа, амар лог. Наа мэдгүй юу? Амар хэлсэн. Биш тийм анхны нэг дүн чинь асуусан шүү дээ. Миний найзыг нэрээ ингэдэг нэг тийм амар чухал ийм сервис зүр юурээсээ тоглохгүй байгаа. Гэхдээ би байнг ингээд байж дээ. Гэтэл гэтчихв. Бааж яах нэг ийм
Ийм саарл гонж монж өмсүүлээ дээр үеийн зангаа зүйлээд ингүүл нэг сумын засаг дарга марга тийм имийг бол наа. Чи ядаж аймгийн болохгүй. Гүй гүй. Сум багтай явах тус нэр. Амар зарах ч хүмүүс байдаг шээ. Яг ингээд бичиг цаас. Яг тэрийгээ нэгтэг. Энэ хаа байна? Тэдэн жилийн төлөвлөгөө ингэж бийлсэнгүү тэр хаана байна гэдэг юм. Би нөгөө түрүү анхны хэрэг ярьсан шүү дээ. Аха. Чи анхны хэрэг мэдэхгүй юм шүү дээ. Санахгүй байгаа даа. Яалт анхны хэрэг уулцсан юм уу? Уулцсан юм уу гэдэг нь? Олон жилийн дараа юу? Гүй гүй. Тэр үедээ анхны хэрэг таа. Яг бийлсэн юм уу? Бийлсэн юм чи. Анхны хэрэг чинь бийлсэн юм ба шүү дээ. А тийм. Үлсэг чинь бийлсэн бол таа. Нөгөө тийм үү? Би нөгөө суугаагүй болохоор л бийлээгүй гэж боддөө шүү. Гүй гүй. Би нөгөө үлсэг яа. Үлсэг Вэрхэлгүй л юм. Хамгийн анхны чинь анх нөгөө дээшгээ боддог гэж түр ярьжсэн мэт. Бүр хамгийн анхны. Тэрийг ирсэн. О тийм үү? Стаурт үргэсэн шүү. О тийм үү? Тийм. Гэтэ яг эвгүүтэд яг нэг мэдэмж эвгүүтэй. Би нэг санд нэг охинтой 8 гоор ангилтай тачаа. Тэгэл зөрг гаргаад ууцхар болоо. Аха. Гэр их л гадаа очивол. За уцар ярддаг болоо. Тэгэл за гарлаа гэсэн. Тэс гинт гэсэн юм болоо. Гараад ангууд ингээл байрын төрөл гэж цухтаад тассан. Тинь яаж аа тинь яаж ич чи гинт бэргээд гинт тассан болоод ингээд амар зөрг гаргаж очиод тэгээд яг ингээд гарсан чигээд нав гараа хайгаас байрын төрөө тийм болчихс тэгэхээр чи эгүү гоохгүй тий солио тийм чи тийм ичимхий үсэй юу тий тэр үүдээ тийм үсэй би бас нэг тийж шээ үнс үсэх юм уу юу шээ хамгийн анхны үсэ хөл ингээд туулааш хөлөө ингээд тий. Тэ юу штэ? Тоолоо шгшрэний уу юм. Хөл хөл ингэдэг ингэдэг гэдэг шүү, тий. Тий юу штэ? Тэ нэг хүүхэлтэн дэр тэгдэг штэ, тий. Гэтэ хамгийн анхны үнсэлтэд бол санаж байгаа штэ, тий. Хамгийн анхны үнсэлтэд санаж байгаа штэ. Бас санахгүй баха, тий. Би төрөөд baina. Аа, юу гэсэж үү. Хамгийн анхны үнсэлт чинь мартацд юм уу? Мартахгүй баха. Аймаа ичээд ингэдэг бол санаж байна. Чи яаж байна? Хамгийн анхны үнсэлт яаж байна? Би хамгийн анхны үнсэлтэд санаж байна. Чи ичээг үү, тий. Тэгэл одоо аим гэдэг юм багтай гэдэг. Гинт гэдэг үүсэж амрууг хэл орох сонин. Оо тийм хэл мэл ороогүй штэ хаа. Тэгэхээр нүдэ анаа. Зүгээр л оруулаад нэг. Хонгээд нэг юм додомтхгүй да одоо ингээд яг үнсэлчих гээж байгаа юм шиг өгч юм. Би шууд хэл ордог френч юм уу яг. Аа тэр чин тэгэл ойтой болоо л тэгэл үнсэлсэн штэ. Хамгийн ахны үнсэлт үнсэлс бүр 3 дахь хараг байна гэсэн. Шор аир юм бэ. Наа чи охны хил амруу зүг хит ингээд хурдвар гэдэг хийдгээд үтсэн. Ямар аир. Энэ ямар аир ийм. Маньяк юм. Ямар ийст ийст тийш орж ийнэ. Нэрээ тийг санагдах юм. Айгу ирт та чи нөгөө ерөөсөө шууд ерөөсөө бүх юм ирсэн. Ирт үтсэн. Тий, тийг санагдах. Оо тийм ээ зүг юм. 5 дугаараас арх уусууч 3 дугаараас үтсэн. 5 дугаар. Зүү. За хараач юм уу тийм ээ. Би 7 таарсан юм 9 таар л да. Ба тий 12 таар хийх болсон байна. Тий солиороо тэр. Тий нэг юм. Тий тий 13 багтаа ядчих тий. Хоцтой. Би зараач тийм юм аа. Зараач тийм байгаад тий. Хөөш. Хөөш. Би хойгоог гайхаад. Хойгоог хамгийн анхны хүмүүстэ сандаг бол би гайхаад байгаа. Бас санахгүй байна. Санахгүй байна тий. Хойгоо санах. Би сая яг ингээд цохос ороод ирлээ. Тэрнээс санахгүй. Оо би яраа санаж байна. Анхны хүмүүстэ. Бид ч нэг хүүхд тахтай цуслан дээр амардаг байсан шүү дээ. Нардаг цуслан дээр намайг амарч яах. Одоо энэ цом ах, түшгэ ах хоёр чинь багш байсан. Бүлгийн багш байсан. Мистер Зистер гээд хамтлагтай бүжгэж мүжгэлдэг. Тэр ээлжин дээр байгаа. Нардаг дээр. Тийм, нардаг дээр. Тэрэн дээр би нэг охинтой бүр 6 дугаар анги багтаа. Яг тэгж үнсэлж байсан. Одоо тэр хэл нилээ ирэх гэдэг юм уу. Яг одоо насан турш нь яг юм таашнлаг үнсэлж. Тэр хүүдээ л би өөрөө. Тэг өөрөө л бол алсан гэж бодож байгаа гэдэг. Хөөш. Чич чич эротик кино тоглож байлаа. Гү. Аста тийм таа. Порно мөн тоглож байгаа. Порно. Порно тоглохгүй л дээ. Монгол порно хийх байх үү? Монгол гэхдээ одоо сүүлийн үед эротик гоё тийм байна уу? Тэр чинь манайхаар гардаг шүү дээ. Тэр тийчэл мчаад бол гоё шүү дээ. Гү гү үдчих хэрэгтэй шүү дээ. Яа тийм. Гү Монголыг бол үзэж амжаагүй байна. Гоё л гоё л аюу гоё л аюу гоё л шнээ. Бид хэдий аюу гоё хүрэнд өөр төсөнд хийж байл шүү нэр гэсэн. Бид хэдий чинь нөгөө 7 8 дугаар ангидагч яг нөгөө перстак байхад бол мөө порногч юм бол үздэг гэсэн шүү. Гашаадаг байсан тий. Оо гашаад гашаа. Оо тэгэхээр ээжж гүйл ор гүүж найл ор шигээл тэгэл. Тэгэд ягаад байгаа ойл. Ягаад байгаа ойлхгүй. Тэгэд байс хийж байгаа толгойд бохирд чинь. Тэгэл нөгөөтийнх нь дээдлийг аваад нэг юм иргдэг юм ин. Тэг юугаар арчаа. Спектер арчаал арчаал. Тэгэл хийгээ. Тэгээ сүулдэ тэр энэ бүр.
утаан л да. Тэр чинь бид хэд яг ингээд нууцаар нэг хэсэг ингээд нэгнийдээ аав ээж нь байхгүй очиж үздэг гэсэн байхгүй. Тэгж аа маань нэг ангийн хүүхэд ингээд авчирад их хэлсэн чинь амьтантай гарч ирээд бүр гэж тэр чинь бүр ингээд тэгэл жигшэж байгаа юм. Тэгэл жигшээл тэгээс амьтантай гарч ирнэ. Тийм тэгээд чи тэг мориг тэгээд тэр пистагнаас тасчихсан. Яа чи гэдэг чи холбогдчихээ ба бүр юу. Тэгээд асуусан юм энэ нэг хин тэр их чи мори ханаас асгсан пистагнаас зарсан. Цирк хорио гэдэг. Гүүгүү шүү тэр тийм биш шүү. Энэ сонил юм. Тагтаа юу хоёр үзегүүгээ. За энэ тухай юу уугаар энэ Балкан янгор тэгэхээр Монголын анхны тетрапак савлгаатай сорвуультай тараг тэр нөгөө одоо энэ өвлийн үлдэлд Монгол хүн чинь нөгөө тэр цагаан хэдэрнийхээ хэрэглээг бас нэмээд тэр нөглөөд нэг их ууга гарсч байна. Чи эрүүл мэндэд хамгийн тустай юм бүтээгдэхүүн шүү. Хөөш чи ихтэй хосоо юу одоо бас үеийнхэндээ бас сахан залуучуудын нэг байлаа штэ. Хөөх охтуудыг бас араасаа тэ. Гэтэ их нэртэг ярь цуудсан танилцаад юу яц сонлохоо найраг юм байна оо. Найраг унаар гэтэ ча мессежүүд ирнэ би мэдж штэ. Аха. Мессеж ирнэ штэ. Мессеж чинь Instagram руу бичнэ, Facebook руу бичнэ. Facebook, Facebook-ийн пассворд маш их хэлтэй юм уу? Гүү штэ. Баахгүй тустай. Тустай штэ. Тустай. А тэгэхээр харин чам руу бичнэ үстэ тий. Оо. Бичнэ бичнэ. Хаа я ганц нэг бичнэ штэ. Бэдгийн тэгээ. Байж тий. Тийм. Гой залуу шүү. Харж явдаг шүү. А бавчих юмсан да гэдэг тиймнүүд олж байгаа. Зүгээр гой дэмждэг шүү юм. Яг бавчих юмсан да гэж бас сонсч үзээгүй. Би тэгтээ бас нөө тэгж юм сонсох бас хүртээ ш. Бас сонин ч юм бид үү те яаж юм гээ те. Гэтэ яг тийм л хийж байгаа зүгээр а гой шүү. Ийм тийм уран бүтээл үзсэн тэрэн дээр их зүгээр хэлээ шүү. Тэ дэмждэг шүү гэсэн тиймнүүд бол авч исэн цундаа авч исэн. Тэ яг ч юм нөгөө би бол ингэж бодд тийм. Үндэсний төлөө чинь бас амар нөлөөлсөн юм шиг санагддаг хгүй орон даяар гар. Тэгэхээр хөдөө орон нутг мутгаар ингээд хүн амьтан таараад аа тэр нэг юм цагдаагийн олон ангитад чи ингэж хэсгийн төлөөлөгчийн дүр дээр ингэж ажилласан шүү. Аа дажгүй залуу шүү яасан юм ингээд бас гоё үдэ юм нөгөө бас нэг бидний мэрэгжлийн нэг буян гэж юм бэ шүү дээ энэ тэнд очиход бас тий. Уур тийм үе ингээд тоочтой. Тийм тийм. Яалтгүй нэг тэгэхээр хүн болгон үндэсний төлөө төсөөлөхөөр аргагүй байгаа даа. Үндэсний төлөө маш олон юмд орсон байхгүй. Би үрдэл гэж бодсон. Хосоо үндэсний төлөө ажилтгэж байгаа өнөөдөр асууй гэж бодсон. Танаа ер нь ер нь тэгээд ер нь эмгэгтэйчүүдийн зүв байгаад байна уу нэг анзаарсан чинь. Амьдрал дээр. Амьдрал дээр. Дандаа битэйчүүдийн зүв шүү дээ. Зүв биз дээ тийм. Эмгэгтэйчүүдийн зүв шүү дээ. Одоо тэгээд угаасаа ингээд гэр бүл мүл чинь тэгээд аймаг бацуулчих. Алдсаж алдсаж байгаа л тэгээд хамгийн эсвэл бүгд их нарийн зүв болоод л дуусна. Чи ер нь их нарийн гомдоочвол юм уу уурал болчвол ер нь яаж харагддаг вэ? Тэр хүн л ингээд идэх. Би бол ингээд таг гөлөөчдөг. Аа. Ингээд л гөлөөчдөг. Тэгээ миний гөлөөж байгаа нөрөө бууж өгөлт. Бишээ тэр чинь одоо чи бол загнуулаа сууж шít. Тийм загнуулаа сууж. Би л өөр юм асуудаг. Чи загнуулаа сууж байгаа ш. Их нар чинь загнахгүй их нар шин чамд ингээд гомдцоо уйлаад байгаа. Тэгвэл чи одоо яаж харагдах вэ? Анжилын жүлдэт байгаа яваа гэдэг үл яах вэ? Тэгэл би түр архичдаг. Түр архичдаг. Хэсэг. Тэрс гуугаш нэмэргүй байдаг хөө арилаад угаас цаасан. Ингэсэн байж. Тэгээд яваа хэсэг багш. Тэгээ яванда ингээд нэг юм 2 3 хоног илаар шуулна. Тэг гэрт чинь ийм зөв зөвөр юу ч дуурахгүй ингээд ийм хоол тавиад ингээд ийм хүнди байх чинь тэр зүгүүний хэсэг майдж байгаа юм шиг болгож байгаа шүү дээ. Тийм сан. Тэгж байгаа л ямарваа нэгэн байдлаар ер нь тэгэл цаг хугацаа л хүнийг ингээд гой зөөлрүүлчихдээ шүү. Тэгээл нэг сайхан тэврээл авсан баг тэгээл. Тэгээл гайх шүү. Тэрэл тосон багт батны даа гэж. Сайхан тэрэл тосон батараа юм гэж. Яг л. Энд юу вэ? Таагүй тийм байх уу? Болохгүй тийм. Гэхдээ ингэ тэгэхгүй юу? Гэхдээ би юу цаад утгаараа зөв үл юм ярьсан. Тэрчэн байх чинь тийш нь батны шүү дээ. Гэр бүл уусан асуудалгүй гэр бүл гэж н хаан дэлхий дээр гаж байхгүй. Тийм тэгээд төрүүлж зөөлж буулт хийдэг нь би байхгүй. Гэхдээ дандаа гойдаг. Тэгээд угаас нь нүүр өөхгүй 2 3 хоног нүүр өөхгүй. Тэгээд хөөхий ялдаж шне хүүхдүүдтэйг нийлж ягаад фойлдж байгаа тэгээ батэрчдаг шне. Юу нь болов? Тэгээл өөрийнх нь талд оруулж байгаа. Буулт хийдгүү нөхөр гэж байхгүй хаа. Баахгүй. Аах тэгээ буун л та. Ямар ч яад ч буун л та. Манай баажи чи ингээл томорж омглоо юм ярина штэ бас. Тэгээд тэр цагаал болохоор л нөхөр штэ. Гэхдээ тэгээд эцэгээ тохол буух л та. Тэр цэцэг нэг. Оо одоо цаа одоо бууя та. Би үс мангар дунгуу мангар том болж байгаа штэ. Би үл үжигөө өөхгүй болж байгаа байхгүй. Яад болж байгаа боди гэхгүй би бол. За буя буя гэдэг гэж бох. Нөгөө репер цэцэг ихнэр нь нэвтрүүлэхд ороод гисэн юм байна. Гадуур ингээд дуулж мэл амар од яваад. Би аяга угаал гэдэг шиг гэдэг гисэн. Урд жил рээгөө гэдэг гэдэг. Тэг яг тэрнтэй ижилхэ. Би бол базуул нөгөө манай их нарч бас сөсөж төссөн ойрхон. Тэгээд бид төр 3 хүүтэй том нь одоо 8 дугаар анги, дундхан 5 дугаар анги, бага нь 3 дугаар анги, 3 ангаа шичгэнсэн залуу.
Тэгээ би баг нэг том хүүхдэн юм шиг байдаг шүү дээ. Юу нэгтэй дандаа тийм гэдэг шүү. Оо сайхан гэр мэрдээ сайн байна. Юу нэгтэй жилд юм биш. Юу нэг айл хүүхдээ гэсэн чи энэ хамгийн га том хүүхдээ гэж өсөх гэж байгаа юм зовлоо. Харин тийм. Тэр нь юм мангар зовсон юм биш. Бусдад нь хүүхдүүд марга өөр өөрсдөө хамаагүй золонгүй байд юм шиг шүү. Тий, одоо. Гэтэ чи би бол бодож байгаа юм хасаа. Чи бол гайг баха. Цаанц сууж байгаа нөхөр бол яг хүүхдэн шүү дээ. Аа, бас. Яг тавд хүүхдэн биш байна. Тийм байна. Яг тавд шүү дээ. Гэтэ ер нь хамгийн багын жиж багддаг. Ер нь гэдэг хүүхдэр хэд байсан дээ шүү дээ. Хүн ер нь хэлээд хүн ер нь хүүхдэр хэлээд байгаа гэдэг хэрэггүй. Тэгээд хэд нэг 60 хүртэл ер нь 70 хүртэл томоочхгүй тэгээд байжсэн дээ гэдэг хэрэггүй. Гэхдээ ийм баач ихч тээш яваад байгаа нь ерөөс мэддэггүй шнас нь. Яг л хүүхд байхдаа юм бийсэн. Одоо хүртэл яг иймэр юм. Ингээд насан царай нь ингээд юм гаццсан хүмүүс байж шээ ингээд. Зарим хүмүүс чинь ингээд харахад одоо жишээлбэл тэр нөгөө тайди ордог тэр нэвтрүүлэг дээр тэр нөгөө бүгжээ чинь нөгөө зүуд нэмшиг өнгөрсөн гэхдээ бид нэг юм дуу гарлаа шүү дээ. 10 жилийн дорсон ч үгүй тэрний клипэн дээр тоглолтой шүү. Тэгээ сая тэрний нэвтрүүлэг орсон яг тэргээр л байж байгаа. Ингээд тэнд гаццсан юм шиг. Таа ч гэсэн яг ингээд хүүхд байх чинь л одоо юу гэдэг намаг дагаа цингмэн чинь та нарын бод ерөөсөө бас нөгөө сенсор эдгээд ингээ бичдэг хүүхд тахт бидний бас нүдийг нээж ирсэн юм шүү дээ. Йоо, илүү би нөө юм бичлээ ингээл. Тэгээ тэгэхээр яг тэрэнд байсан одоо царайгаараа та бол одоо яг ингээ байгаа хөхгүй. Ингээ юм өгч өгчлөөд өгч. Яа тэгж юу чинь жооч юм. Одоо мэдхгүй одоо энэ урлаг соёлтой. Эко сонсны хэл. Аа яа ингээ яа эртээ амар ордог. Аачм бол гоё орсон шээ. Эко сонсны хэл чи жооч. Аачм бол амар ордог. Зүг сууж ил та. Энэ би нөгөө бүмлэгтэйг нь уучих. Бүмлэгтэйг нь бол яг ингээ үлдэхгүй. Атна. Манай эко зугаас эрүүл мэндээ. Гэтэл мэдээ, гэтэл нөгөө хүн өндөө бас яаж өдөж чинь гэдэг нь бас ч үгүй. Нэмдэг хүн бага, нэмдэг хүн өндөө өөр өөр үйлчилсэн. За яст. Чамтаа өөр үйлчлэх байхаа. За, бачи ялт юу гэдэг нь бүү үйлчлэх. Бодол зөндөө усууж ирсэн байх үү, царай мараа хэрэг алгаа. Бүү үйлчлэх нь телевиз контент премиум. Ямар ч юм явах боломжгүй болгоо ачлаа чи. За Вудер цоо шин премиум плас гэдэг дөрөв дэх багц гарч байгаа. Тэгэхээр энэ багцанд та бүхэн HBO 5 суг, насан туршийн суг, караоке үйлчлэгээ зэрэг итгэжүүлэх бол бүгд хямдралтай өнөр бүгд нэг дор байх боломжтой юм шинэ багц гарч байгаа юм шүү. Тэгэхээр бүг гэртэ хэрэгэлдэг бүх хүмүүс энэ багцыг итгэжүүлж сонирхож үзээрэй гэж хэлмээр байна. Ер нь бол би ч гэсэн бүгийн банк үзэгч. Нэг юу дээр нөр маань ингээд гэхдээ хоёр ер нь сонголттой байх их амар байд шүү. Тий, тий. Тэгээ ер нь зүрх нь шүрж байгаа. Ер нь энэ одоо энэ жүжигчдийн хувьд энэ IPTV нүүд гэдэг бол одоо бас орлогын нэг маш том бас их сурж болоод удчлаа шүү дээ. Тэгээ 10 жил болчлоо тий. Ялангуяа сая энэ коронавигийн үеэр одоо энэ IPTV ямар ч хэрэгтэй тий. Гэхдээ хүн болгон ер нь IPTV-гээс юм үздэг болчихсон. Эхлээд кино танаа одоо кино тий. Танаа кино ч одоо шинэ кино цаасад гараад бууга тэгээд хэдэн сайн дээрээс IPTV-д сорно үст тий. Тэгэжтэй угаасаа эхлээд кино театртаа гарна. Гэтэл кино театрт гарах чинь өөрөө бас дүрмтэй. Эхний 3 хоног одоо юу гэдэг үзэгчдийн тэтэй хувь тий тэнд хүрчээ чаашаа тогтон тэр хувьдаа өрхгүй бол буун мөн гэсэн. Шууд 3 хоног туу. Тий 3 хоног чөлөөдөө нэг тийм дүрмтэй агаад байгаа байхгүй юу? За. Одоо юу гэдэг 30% чөлөө тийм дүргэлттэй байх хэрэгтэй. Тэгжээ чаашаа ингээд бариад явна ч гэдэм. Тэгээд Улаанбаатар хоттоо ингээд гаргаж эхэлчээ төдөө орон нутгаруугаа. Одоо юу гэдэг зөвхөн орлогоосоо гадна давхар юу гэдэг 21 аймгийн бас атритэй заавал урлагаар тулж очиж үйлчлэх хэрэгтэй байхгүй юу? Бүгдэнд нь ингээ үзүүлэх юм бас юм юу байна? Төлөвлөгөө байна. За тэр дуусчингуудаа чадвал одоо юу гэдэг те ойрхон гадагшаа 2-3 улсад байгаа таньж найз мэддэг холбоо юу те монголчуудаа дийшгээ хүргээд IPTV-д бол ер нь бол 6 сарын дараа ордын кино чадраас буугаад хагас жилийн дараа гэсэн үг шүү дээ. Тэгээ юу гэдэг нэг цаг үеийн нийгмийн байдал янз бүрийн бүрээс харалт. За 4 сарын дараа одоо ордог болсон юм. Тэгэхээр ер нь кино театр кино үзэх шиг тасархан мэдрэмж бол байхгүй шүү дээ. Орлоод шүү дээ. Байхгүй байхгүй. Яа кино гэртээ үзэхдээ яаж хийх вэ гэж. Тийм тийм чинь. Тэгтээ хасаа юм бэлэн шүү. Нөгөө солонгосд очичоо тий. Хоёулхнаа эрэгтэй хоёр хүн кино үзэх шиг бас амар тэнэг юм байдггүй байлаа шүү дээ. Үзье юм. Үзэ шүү дээ. Хоёр хийх юм утгахгүй бол хоёр кино үзэх юм. Тийм ямар кино үзэх вэ? Утгахгүй. Марвел үзлээ. Марвел үзсэн шүү дээ. Марвел. Марвел үзсэн тий. Капитан Марвел. Капитан Марвел үзсэн шүү дээ. Тэг яаж ч үзсэн киног Капитан Марвел. Үлгэрийн кино. Амар үлгэрийн юм болсон. Үгүй ээ шинэ бүр дандаа бүр яг хүүхдтэй болсон юм шүү дээ. Бүр хүүхдтэй болсон юм. Тэгээд за цаг хоёр нэг ингээд цаг нөхцөл юус хоёр юу хүүхэд гэсэн чинь хоёр кино үзэх тгийгээд хоёул аюугаа үзсэн. Кино үзсэн байт юм аа. Гэтэл чи юу бодох таа гэдэг би тэр их хоёр өхөнтө үзсэн гэж бодож үгүй юу. Гэхдээ таар чинь зүгээр л кино үзсэн байл гэдэг. Зүгээр нэрэнгээсээ зүгээр кино үзсэн. Зүгтэй кино үзсэн гэж үү гэдэг.
дөрүлээ мөрүлээ үтсэн гэж бодож байгаа юм. Тийм хоёул л үтчихэж байгаа юм чаас. Тэнд одоо Lumino Mumino-г сонсдог оюутан охтууд байгаа юм. Байдаг бах. Тэрийг асуусангүй. Тийм тийм цаг цав байсангүй. Хоёр хон онж байгаа. Хур уналд өссөн шүү дээ. Тийм. Сидни ямар тийм. Гэ. Болчвол. За өнөөдөр манай нөгөө нэвтрүүлгийн бас нөгөө нэг спонсор Holiday Brand. Тэгээ нөгөө чи мэддэг бол нааш цаашаа мантуудаа гахаа гэдэг нөгөө холнод учраас шүү дээ. Тэрийг ингээд нөгөө бэлэн. Юус ингээд 15 20 20 минут ингээд халаагаад. Тэгээ яг амтны яг адилхан бүх юм адилхан мантуудаа гахаа энэ яг дотор мантууд бүх юмтайгаа халаагаад одоо нөгөө хятад хоолыг гэрэлж гэртээ ингээд идэх боломжтой. Тэгэхээр энэ Holiday Brand бол одоо нөгөө бүх хэсэг бүдэр байгаа. Юус байхгүй байхгүй. Тэмн юу FSU одоо энэ бүх газрууд дээр одоо юм хийж байна уу? Хятад хоол хүртэл ингээ бакетла зүгээр гаргаал ингээл бодолдоод идэх. Дотор бүх юмтай байгаа. Хадлын тамгалаа халаагаад идчихэд наач янзын. Янзын амт амт гоё шүү. Тийм тэгээд хосоо урилгын маань хүлээ авч хүрэлцэн ирсэн баярлалаа. Нөгөө энэ канонд нь өндөрөөс өндөр дамжилт үзсэн. Яг гэх юм бол драмын кино гэдэг бол өөрөө бас нэг юм нандин эмзэг оо жанр шүү дээ тий. Хүний сэтгэлийг хөндөж ингээд гой эрг энергиээр дүүргэж байгаа. Тийм учраас бас бүтээхэд амаргүй байдаг болоо. Тэгээд энэ кино драм кино учраас бас үзэгчдийн таашаалд нийцсэн гой кино болсон байх болтох бай гэж. Тэгээд нэвтрүүлэгт ирсэн баярлалаа. Харин нэлээд урт хугацааны дараа мөрөн мөрөн байж ирлээ тий. Мөрөн мөрөн. Тэр бид шамаг гэсэн бас тахтаа бүтээ үзэггүй гэсэн гэдэг ч өстой өстой мэдээг. Мөрөн үзэггүй тахтаа үзэггүй. Нэлээд орой 19 үрсэн гэсэн үг. Их сургалт ортой. You can be a hero. Баярлаа баярлаа. Юутай ч бас та нэвтрүүлгийг дандаа л үздэг үзэгч. Тэгээ өнөөдөр бас ингээд орсон чинь их сонирн байдаг юм байна. Гинт ингээд сууг мууг өршлөгддөг юм байна. Гэтэ гоё юм аа. Би бол одоо юу гэдэг бааж ахыг бол угаасаа урлагийн салбарын бас тэ. Хүүхд багтлаа сонсож өссөн. За тэгээ том болоод ингээд хөдөлтод ганц нэг шинэ жил мэлдээр ингээд бид таард энэ тэ. Араас нь Lumino гэж зарлаад гаргаад энэ чи бас гоё мэдрэмж өгөхгүй. За тэгээ дээрээс нь одоо юу гэдэг ял тэгэл өөрөө чинь бол одоо юу гэдэг сагсан бөмбөг би бол бас хөрхөн хөвдөө сонирхогч. Тэгээ тийм амарлаг ассист мессеж задлалт мадлж бол мэдхгүй гэхдээ хөвдөө бол би NBA маш их үзвүртэй тэр тусмаа бол одоо спорт юм уу? Спортын фанат гэхгүй яг нөгөө ману тими 3 байхаас нэгтлээ өмсгөл нүүсгэлийн бүрөө тустай хэс нөгөө юм ууны групп мөрөвтэй те тэгээд ингээд тойрог бол ерөнхийдөө бол хийж байгаа ажил юм хумаар нь юм хөндлөдөг шүү. Тэгээ өнөөдөр бас энэ танаа нэвтрүүлэгт орж байгаад бол төлөсөх баяртай байна. Бас хэцүү үед юм байна. Наа бас маань найз нөхдөд явхад бас их захид захиж явуулсан. 10 үндэс байх болоо юу би хэрэг байх болоо Монголианст байх юм чинь за чиний ийм хоол идэх байх та энэ төргээд тэгэхэр энэ өөрөө амар тийм гоё үзэгчтэй юм нэвтрүүлэг агаад байгаа байхгүй аль болох одоо бид нар угаасаа амар тийм стресстэй нийгэмд ажиллаж амьдарч байгаа те энэгээр зөвхөн одоо юу гэдэг манууд бол бава шава гэхээс илүү зүгээр маазарж байгаа байхгүй залуучууд тий одоо жишээл бааж ялтыг үзээд тийм үү эндээс одоо юу гэдэг амар их ажиллаа хажуугаар гоё инегээд ингээ кайф аваад эн чинь л амар гоё мэдрэмж нэг чарж байгаа байхгүй тэгэхэр тоёр бол юу гэдэг маш олон залуучуудад одоо ингээд энэ гоё мэдрэмжийг өгч байгаа. Дээрээс нь би ингээд Солонгост байхдаа би нэг залууг ажигласан чинь хоёрын баажи ялтын дугаар ингээд хүлээж жагт яг үздэг гэсэн баг. Тэгээ энийгээд ингээд амар гоё кайфтай ингээд бийжсэн. Тэгэхээр чадах чинээгээрээ ер нь бол өөртөөхөө хэмжээгээр Монголын залуучуудын амьдралын нийгмийн хэв маяг бүх тодорхойлолт юу гэдэг уран бүтээлч бол уран бүтээлч, спортсмен бол спортсмен тэр хүмүүсийн бүх тем гаргалгаа юу гэдэг мэдрэмжийн бол заха ярилцаж дотрийн нээж хүмүүстэй гоо ингэж холбож өгдөг юм хийж байгаа шүү гэж би харж байгаа шүү. Тийм баярлалаа. Баярлалаа. Тэгээ ингэж баярлалаа. Баярлалаа баярлалаа. Ингэж ярилаа гэдэг гэхтээ. Ингэж ярилаа гэдэг одоо энэ. Тэгээ энэ Балканы чинь бол ингээ юу? Манай том хүү ингээд амар одоо юу гэдэг юм дуртай. Тарганд байнга одоо ингээд арай ч юм уу би харж байгаа дон сарын харж байгаа дандаа тараг авч уу гэдэг. Тэгээд авч уу гэж авч уу. Тэгээ тэгэрэг биш. Гэхдээ биш. Хүүхдүүд нь баг багтаа амар хөөс. Амар том болохоор аюу хэцүү. Хүүхдүүд ч том болохоор том асуудал гэж үнэндээ баг багтаа баг асуудал те. Одоо ингээд амар хэцүү шүү дээ. Мөсөнд дараад 30 30 минут байхгүй ч ингээ ороо арангот ингээ тийм байн дотор юм ус дүрхц ингээ хэвчээ эндээ ингээ тийм чийл дуумаа тавьчих. Наа чи яадаг вэ? Би зүгээр усанд орчих.
Би усанд орч идэх үү гэдэг. Би усанд орч идэх үү. За за. Баг байсан бол Америк одоо гар гэлээ. Эсвэл чи гараач явснасаа гэдэг. Тий, тэгээд аюу хэцүү шттэ. Тэгээд хүүхд чинь том болохоор ингээд ийш тийш ингээд дагуулаа ингээд явахаар ингээд явдаг байсан шттэ. Одоо том болохоор та нар гэр бүлээр явахгүй гэдэг. Манай том гэр бүлээр яв. Яадаг ч үгүй те тусдаа. Одоо тэгээд ер нь тийм бол. Тэгээд тийний жил дээр ингээд бүгд эм ороод өөр хэцүү шттэ чи те бүгд хэцүү хэцүү. Ер нь баг багтаа төрөх юм. Яг тэнийг хөөх юм 2 3 даа гэж хэвтэл үгүй. Яг үгээр байж хахтаа л хөөх юм. Тэгээд тэр чи одоо ингээд миний ингээд сонсож байгаа юм ямар муухай юм хөш юм сонсд юм бэ? Энийг сонсмос гэлээ. Байх шиг үлж үлж. Тэгээд байх шиг юм хэлээ юм өндөр болсон тэгээд. Манай ялмалт ч одоо яг тэр минь одоо яриадаг хэлэх гэж байгаа арай болог уу? Болог уу арай болог. Тий. Тэгэхээр наа чи мэдэхгүй байгаа даа. Хөөх хөөх ингээд хөөх л дөө. Тий. Яванда хөөх юм биш болд юм аа. Хөрхөлтөд ихтэй хэцүү болд юм аа. Тэр үеийн нэг айтайхан даваа гарчихсан тийм ямар л хэцүү чанга шүү. Яг харцгаа. Бас тэгээд тэгээд чи тэг ижилхэн ийм төрлийн дөрвөн эмо гараад үгүй хэцүү шүү. Тэг айтлан байхгүй шүү. Дөрөвдө дөрөвн төсөн дөрөвн төсөн. Тэгээд чи чиг бүгдэн дөрөв нэг хэцүү шүү дээ. За бүгд тэ өөр ингэсэн ертөнцтэй олчихно. Бүгд тэ өөр ингэсэн эготой олчихно. Чанга. За тийм ихтэй яах вэ? Өнөөдөр бас тийм бас ямар ч юм өнөөдөр сайхан бас хурцсан юмсанд баярлалаа. Тийм үст үнэхээр зочио олдоггүй тэгээ чамаа дуусах. Ямар аа. Баачаа шээстэ алд юм байна. Үнэхээр олдсон гү чамаа дуудаад гэдэг. Урд нь хоёр мөрөөсөн. Тэгээ өшөг авахгүй болохгүй л дээ тий. Тий. Тэгээ өнөөдөр чамд баяр хоёр мөрцөн шүү тий. Хоёр мөрцөн. Тэгээ хоёр мөрсөн үнд хоёр бэлгийн хасцсан байгаа бид нэр. За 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 за. За өнөөдөр бид гинүүд өгнө. За. За энэ түрүүн би хэлсэн нөгөө матута гаха нааш цаашаа гээд нөгөө холли брэндийн бүтээгдэхүүнийг хэлж болох гэж шүү. Оо баярлалаа. Маргааш гэртээ очих. Яг л нөгөө хятад хоолнд орохороо л иддэг хоолнууд шүү дээ тий. Аа юу юм шиг яг яг тийм шүү. Аа манайхаа орохороо л энэ матута гаха. За тэгээд энэ нааша цаашаа гээд ийшаар үзүүлээ югдүүлээ тэгж нэрлэлтэй тий. Ийшүүс гэдэг уу хаа тий. Иште хаяа нэг бол уу нүстэ. Дөө хаяа нэг бол уу нүстэ. Хаяа нэг уу ноо. Хаяа уу шүү. Уу ноо ноо. Хүү юм чи уухгүй уухгүй яах вэ? Тий. Тий. Болох ч жоохгүй уухгүй. Үзье. Герман хэлээ Монгол. Ебэн хэрэг. Ебэн хэрэг дэжсэн бэлгийн сайн маа тэгээд аа соо урилгыг плей авч үзсэн юм баярлалаа тэгээд уран бүтээл өндрөөс өндөр амжилт их хүсээд тий. Баярлалаа. Тэгээд бас нөгөө телевиз дээр их ойрхон бах ерэн зүгээрээ тий шуул гэл. Тэгэхгүй. Тий тэг манай нөгөө шинэ оны нөгөө юм шиг нөгөө цагаан сарын нөгөө ихний зочин болсон хүн дээр бид нөгөө Galaxy S24-ыг бол одоо өгөхгүй л тий. Зүгээр ингээд нөгөө сурцтай гоё. Тий. Мичам би сенестер бол контрол авлаагүй шүү. Гарсан байгаа шүү. S24 Эсвэл би бүгсад бүр дээр нөгөө цооч нууц ирсэн байна. Манайха бүх төрлийн ерөөс S24 бол дүнхэн супер юм байна. 200 мегапиксел. Тэгээд та үрчсэн зум энэ тэгэхээр бүр нөгөө самар бүр аймагт тоо. AI одоо шинэ хэлсэн байна гэдэг чинь. Тэгээд нөгөө translate name юм тэгээд нөгөө орчуулга нь шууд ингээд хуцралгүйгээр 13 хэлээр ингээд танд хүрнэ гэж юм. За тэгээд юу байла би бас зарим нэг түрүүн бас дутуурч шиг боллоо. Дээрээс нөгөө PC mod Монголын бүх орн нутгад нөгөө байгаа бүх салбар санхууч уурсхаагүйгээр шууд тэд орн очоод шууд шийдвэрлээд авах боломжтой юм гэдэг нь л гоё дизингэр шууд авах боломжтой гэдэг чинь аягүй чухал зүйл. Уус ер нь манай PC mod ер нь бүх цахилгаан бараг ер нь хэрэглэх хүрэх хамгийн өдөрт замыг ер нь сайн ивэл хийлж ажилладаг. Миний түрүүний инстанс тэр түрүүний тэр нөгөө хийсэн чинь нөгөө лайв транслейт гэдэг ааштай тий шууд ярьж ахтан шууд энэ орчуулдаг тэр 13 хэл дээр. А дээрэс нь түрүүнийсэн тэр нөгөө дуу хураагуурын шууд ноут болгож өөрө бичдэг. За тэгээд дээрэс нь Samsung Google байна юм уу? Би тийм яг миний яг мэдэхгүй юм надад асууж байгаа. Тэгээд дээрэс нь Samsung Google-ийн сайжруулалт хайлтын систем дээр нөгөө Circle Sensor гэдэг шинэ юм бас одоо гарч ирсэн юм байна. Тэгээд тэрэн дээр ер нь ингээд Android-ийн дэшхэ урдчлаад уншиж болтгоо юм. А? Энэ ихт өнөөдрийнх хэвээр аян. Энэ S24 тэгээд цоо шинэ ууц. Тийм. Бидний нөгөө юм бас тэгээд S24 Ultra гэдэг Би нара хамгийн гол бэраа ийм нэр ийм нара ийм гоё ийм хөнгөн. Миний ерөөсө титаниум. Тийм. За, бажи ялтын энэ дугаартай хамт төсөөлөгч та бүхэндээ баярлалаа. Дараа 7 өдрийн энэ цагт яриг үзлээ. Баярлалаа. Facebook хуудас болон бидний Instagram-ыг дагараа. Тэгээ манай дүүгийн шинэ кино бол яг гарч байгаа. Тэгээ дүүгийн шинэ киногийн 13-нд Хайрын гэгээ те. Хайрын гэрээ. Гэрээ те. Тийм. Тэгээ 2 сарын 12-нд буюу шинийн 3-наас бүх кино театруудаар гарч ирэх юм байна шүү. Тийм. Тэгээ үзээрэй. Аа. Тийм.